Зохиолыг бичсэн хард билгүн. Горван шүн. Энэ үйл явдал халуун намар болсон билээ. 9 сар гарч оюутнууд хичээлдээ ороод удаагүй байла. Ундрах охин бол Хөвсгөл аймгаас Улаанбаатарт ирж Ангах ухааны их сургуульд оюутны ширээнд суусан юмсанч. Сургуулийнхаа дотор байранд төвхнөд авсанч жил бүр сургалтын төлбөр нэмэгддэг хар гайгаар хамаг мөнгөө шахваад сургууль болон дотор байрандаа өгчөгсөн билээ. Уул нь хувц хунар авах мөнгө түүнд ээж нь өгч явуулсанч ийм дуусчээ. Хөдөө байх ээж нь хамаг юм шахваад түүнийг сургуульд явуулсан учраас дөнгөж ирээд мөнгө дахин ихэж чадахгүй хуучин хувцастайгаа хэсэг явгаар шийдэв. Эмэгтэй хүүхдийн хувьд хувц хунар бол заавал анхаарах зүйлсийн нэг байлаа. Ялангуяа ангах ухааны сургуулийн охид чамгүй дэгжин харагдана. Дотор байранда 3-р курсын 2 ихч болох Алма Цэцгээ 2 дээр өөртөө нэг анги үүрэгийн охинтой дөрвөл нэг өрөөнд оржээ. Алма хаяал нэг дотор байранда ирэхээс гадуур шахуу ажил хийдэг гэдгээс өөр зүйл мэдэхгүй. Дотно харилцаж амжаачгүй байв. Харин цэцгээ голдуу залуучуудтай байрны гадаа тамхи татаж харагддаг бөгөөд хаяада шүн халамцуу өнөртүүлсэн орж ирэх нь энгийн үзэгдэл байлаа. Үүрээ ховд нутгаас ирсэн басчгүй боломжтой айлын хүүхэд гэсэндэ гадуур хооллох нь элбэг. Ундрахыг ер нь л байн хоолнт даадагч ундрах мэдээж санаан зовон хаяа цуг гардаггүй өрөөндөө хоол хийдэг байв. Ер нь цэцгээ ундрах хоёр л тэр өрөөнд тогтмол хоол хийж иддэг нь юмсанч. Алма нэгэн амралтын өдөр байрандаа эртээ ирв. Орж ирээд ихэд баяртайгаар. Охтой босооч ээ. Өнөөдөр би та нарыг даана. Хоолонд орцгоох уу? Өнөө өрөө өрөөнийхнөрөө шавуудах уу? Гэхдэн цэцгээ нүдэнэн. Чи ингээд ажил хийх гэж ирсэн юм уу? Сургуульд сурах гэж ирсэн юм уу? Өчигдөр ээжийн чинь ах билүү хаяа ирээд байдаг? Аа, жамбал ах уу? Мэдгүй мэдгүй. Тэр ах ирсэн. Мах авчирч өгсөн хөөрхий. Гов алтаагаас хин гिचгэвдэ. Цэрмэ билүү? Цэнгэл гэлөө? Цэрмэ гчүү? Тийм ээ тийм. Нэгдүгээр эмнэлэгт эмчлүүлээд хэвтэж байгаа гэсэн шүү. Өө тийм үү. За өгтөө намайг ирэхэд босчихсан байгаарэ. Би өвчтөө очиж уулзахгүй бол болохгүй. Гэж хэлээд Алма нүрээ янзалж аваад гараад явв. Цэцгээ болсон үсээ угаангаа. Хөөй хоёроо. Босоорой цаад чинь овоо мөнгөтэй болсон юм бэлгүү. Дайлч цайлан л гээд байна. Төд удалгүй ундрах болсон мөн адил үсээ угаан хатаана. Үүрээ босохгүй ундсаар явахгүй гэдгээ илэрхийлэн. Ундрах хувцаа уудлан хамгийн гайгүй гиснээ өмсгөд цэцгээ инэмсэглэн. Чи ингэж гарч болохгүй. Ямар гуанзанд орох гэж байгаа штэ. Энийг өмс. Гээд өөрийнхөө хувцснаас өмсөөлөө. Ундрах баярлснаа илэрхийлээд хувцсыг нь өмсөд. Ингэд бид хайчих юм бэ? Цаад чинь дайлна гэвэл их л гой газар оруулна гэсвük. Алимагч ер нь ямар ажил хийдэг юм бэ? Мэдгүй мэдгүй. Би одоо асуухаа байсан. Их л олон ажил хийдэг дээ. Асуух болгонд л өөрөөр ажил хийж байдаг юм. Айлын гэр цэвэрлэн, хүүхэд харна, бааранд зөөгч хийж байсан. Том буудалд өрөө цэвэрлэгч, бүр нэг цэхэд ойдлч хүртэл байсан. Манай Алма их хөдөлмөрч, зүгээр суудаггүй мундаг штэ. Харин ихч нь бол ёстой залах уу, залах уу гэж хэлээд инээмсэглэв. Өрөөний хоёр гарахта бэлдэж байхад Алма орж ирв. Цэцгээ гайхсан нүдээр Игчдэг ийм хурдан олдсон юм уу? Тэгэлгүй яхав дээ. Эмлэг ойрхон шүү дээ. Игч 10 хоног хэвтэх юм байна. Эмчилгээндээ сая орчглоо. Маргааш тухтаал уулзахаас хоол ундч хийж аваачч өгье. Ингэхэд өөрөө явахгүй юм уу? Явахгүй гэсэн. Амарч өнчих янзтай. За тэгэхээр явцгаах уу та. Өнөөдөр хаашаа явах юм? Хараалал орноо. Тэнд янзтай гоё хоолтой солонгос ресторан нэгдсэн байна лээ. Өрөөний 3 явцгаав.
хороолол дэрэн нэгэн ресторанд орж сууцгав. Ундрахад энэ орчин ихэд таалагдсан хоолны цэстэй танилцсан суухтаа. Тэх ямар үнэтэй юм бэ? Гэсэн бодол төрнө. Алима харин инээмсэглэн За октоо дуртайгаа захиалцхан шүү гэж урайлна. Цэцгээ чи 3 дахь жилдээ нэг өрөөнд амьдарч байгаа учраа Алимагаас санаа зовлгүй захиалгаан өгнө. Ундрах үнэндээ хоолны нэр тэр тусмаа солонгос хоол идэж үзээгүй учраа алиг захиалхаа мэдхгүй дэмий л харна. Цэцгээ ажиглаж байснаа. Энэ хоол их гоё гэд ундрахад хоол сонгож өгөө. Өрөөний 3 одоо л дотн яраа өрнүүлж эхлэв. Ундрах Алимагаас Алима ихчээ та ер нь яг ямар ажил хийдэг юм бэ? Надад ажил олж өгч чадах юм биш үү зтэ? Гэхдэн Алима инээмсэглэн Ихчэн их олон л ажил хийдэг дээ. Чамдуу, ажлуу, болон л доо. Чи өөрөө ямар ажил хийж чадах юм бэ тэ? Хамаагүй ихчээ. Цалинга тогтмол өчгтгэл ажил байл хамаавс. Гэж ярилцсан суутал хоол ирж Гурвал хоолоо идцгээв. Дараа нь шилтэй вино ирв. Цэцгээ инээмсэглэн Манай Алима өнөөдөр яасан баян байх юм бэ? Яг үтээ хэд хоног баян айлын хідэн мангар бацааныг харж хоолыг нь хийж өгснээ ач харин гайгүй өглөгч айл таарлаа. Гурвал хундаг тулгавч ундрах юр уусангүй. Түүнд ажилч чухал байлаа. Алима ундрахыг дуугүй байгааг ажиглаад Миний төв чи үнэхээр ажил хиймээр байвал маргааш өглөө намайг дагаад яваарай заа юм. Наад хувцастайгаа явахд болох юм байна. Хэдэн хүүхэд гарч хоол хийж гэр цэвэрлээд дөнгөн үсттэй. Тимээ их чи чадна. Тэгтээ энэ хувцс чинь цэцгээ их чи хувцс л та. Гэхдэн цэцгээ инээмсэглэн За сүртэй штэ. Чи өмсөд л явна үсттэй. Цалинга авахаараа ихчээгээ нэг дайлнаас тэгж болно гэж юу? Баярлаа гэчээ. Ингээд ундрах ажил хийх болсондоо ихэд баярлаж байв. Харин хоёр ихч нь уусан винондоо нилээд халаад ирв. Тэр хоёр үргэлжлүүлэн шоуутахаар ярилцсан ундрах явахгүй гэсэн учир байр руу явуулаад үлдцгээжээ. Ундрахыг өрөндөө ирэхэд өөрөө яасан юм гэмээр хоол хийн Ханас чим нэгэн зурагт авчираад тавьчихсан байв. Ундрах. Хүүе, зурагт ханаас аваавээ. Ямар гоё юм бэ? Миний хүшээ, манай хамаатан түр тавьж байгаа гэсэн юм уу? Үрэ, чи уцаа өгч байгаач би ээжтэйгээ ярих гэсэн юм. Тэгэж тээ. Тэнд цэнгэлэтэй байна. Гэж цэнгэлж байгаа уц руугаа заалаа. Ундрах уцыг аван ээж рүүгээ залган Ажил хийх болсноо хэлэн хүүхэд зангаараа догдлон байв. Шөн дунд болж байх үед байрны жижүүрийн хэн нэгнийг байрнаас хөөн туун гэхэн сонсогдоод ундрах сайн сонсвол өнөө хоёр ихч нь ирж байгаа нь бааргүй болов. Загнуусан хоёр ихч нь орж ирээд нилээд халамжсан хоёр орон дээрэн бүглээрэн унаад өгөв. Бүтэн сайны өглөө боллоо. Алима маш эрт босч ундрахыг сэрэн. Ундрахаа, миний ту басаар явцгаах уу? Гээд юу ч болоогүй мэт нүрэ бодож байв. Ундрахч босч хувцас өмсөн нүрэ будаад гарахд бэлэн болов. Алима ундрахыг дагуулан явсаар нэгэн өндөр барилгад орон лифтэнд суугаад. За миний ту, юм асуувал чадна л гээд гар заа юм. Чиний царай зүсч дажгүй юм чинь Ажил олтчих واخа. Гэж ярилцсаар нэгэн өрөөнд орвол нүдний шилтэ эмхтэй байх ба. За сайн байцгаана уу? Сууцгаа. Ингээлээ. Алима. Сайн байна уу? Таны ажил сайн уу? Манай дүүд таарх ажил байгаа болов уу? Манай энэ дүү хоо сайн хийн. Муу зуршилгүй. Ээлдэг дараахан хөдөнөөс ирсэн оюутан юм л да. Гэхдэн нөгөө бүсгүй Алиматай мэдлээд хавтастай хідэн хуудас эргүүлж байснаа. Алима, чамд уулна хийх ажил байна да. Гэхэд би харин ойрд завгүй болчиход манай ихч эмлэгт хэвтэж байгаа. Тийм болохоор ойрд үндэл амжихгүй.
Өө тийм үү. Дүү чинь чадах юм болоо та. Нэг айлын 3 хүүхдийг харна. Мэдээж гэрийн бүх ажлыг нь хийнэ. Гол нь 3 хоног юм байна. Эцэг их нь 3 хоног хөдөө ажиллаар явах юм гисэн. Найзуудаасаа манай үйлчлэгийг сонссон юм билэ. Уул нь их ч нь бодохтой. Чамаг байвал аюу зүгээр санагдах юм. Зүгээр дээ, манай дүү чадна. Та санаа бүзөө. Хаан юм бол гэрийнх нь хайгна. А гэр нь найрамдал цуслан руу гисэн бах. Өө тийм үү? Хизэнэс юм. Хэрвээ дүү чинь зөвшөөрвөл өнөөдөр бид нэр хүргээд өгнө. Гэхдэн альма ундрах руу харвал шуудхан толгой төхөв. Бүсгүй босон. За тэгвэл энэ анкетыг бөглөж. Тэгээд хэдүүлээ хөдөлцгөөе дөө. Ингээв. Альма ундрахад анкет бөглөхтөн туслаа да. За за, их ч ингээд явлаа шүү. Хүний хүүхдүүдийг загнаж болохгүй шүү заа юу. Цаадуул чинь эцэг ихтэй ховлоод өн. Их төвчээр шаардна шүү. Цалин харин их өндөрч миний дүү хичээл номоо яанда. Зүгээрээ ихчээ. Үрээд та хэлчихээрэй заа юу. Би боломж олдвол бас өөр үрээд хэлчихнэ. За за. Миний утасны дугаар байгаа биз дээ. Баян айл бол гэрийн утастай л байгаа. Ядаж чамд заавал нэг утас үлдээнэ. Холбоо барихвал тэрүүгээр яриараа заа юу. Амжилт. Гэж хэлээд альмаач явж төд удалгүй өнөөх бүсгүй машинд ундрах суугаад нилээд явсны дараа блок нь том хашаатай хашаан дотроо янз бүрийн мод бас жимсний мод тарьсан байх ба хачин гой зүлэгтээ хоёр давхар хэдий ч их том харагдах байшингийн гадаа ирэн зогслоо. Байшингаас өндөр өсгий төмссөн туйхан бүсгүй гарч ирэн удирдлаг гэмээр юм гартаан барьжээ. Тэрээр түн дээрээ дарахад том хашаан нээгдэв. Тусгайлан зассан машины зам байх ба ундрах өнөө бүсгүй хоёр машин тайган оров. Тэдний гэрт ороход л баян боломжийн айл гэдг нь андашгүй. Нөхөр нь бололтой залуу авч явах гэж байгаа бололтой түнтэтл юм чигсэн цүнхээ үүрсээр доош бууж ирэв. Эзэн бүсгүй ирсэн зочдыг цайгаар дайлаад өөрийгөө цэгий гэж танилцуулаад ундрахад байшингаа үзүүлэн өрөөнүүдийг танилцуулав. Хоёр давхарт 4 өрөөтэй, нэг давхарт 3 өрөөтэй байв. Би чамд энэ хоёр давхраас эхлээд танилцуулаад явчээ. За тэр хамгийн цаадлын булангийн өрөөнд нь хүн байдаггүй юм. Эсрэг талынх нь өрөө нь 0 өрөө байгаа юм. Тийшээч бараг манай хүүхдүүд ордоггүй юм дөө. Доод нэг давхартаа л би засдаг юм. Харин энэ наа талын энэ өрөө манай хүн бит хоёрын унтлахын өрөө. Харин энэ бол манай том охины өрөө. Хулаа, чи байна уу? Аав ээж нь явах гэд яарад байна? Гэж хэлээд хаалхыг нь тогшов. 15-6-тай гимээр охин нойрмоглон хаалгаа тайлаад хүн завгүй байхад чинь юм хумаач эмгэлж амжаагүй байхад гээд уурлангуй хэлэхэд за миний охин энэ их чинь та нартай байх болон заа юу? Үгэнд нь сайн ороороо ойлгов уу? За мэдлээ дээ. Хэмээн хэлээд хаалгаан тас хитэл хаав. Цэгийн инэмсэглэн манах гэдэг айл энд нүүж ирээд нээх удаагүй байгаа юм аа. Найз нөхдөөсөн салглаа гэд жаахан гомдонгүй байгаа ч чи мэдэн дээ. Өсвөр насны хүүхдүүд ямар байдаг билээ дээ. Аашин ч олдохгүй. Хулаан зөлег минь дүү нараа битгээ загнаад байгаарай чи. Гэж хэллээ. Тэр хоёул нэг давхарт буулаа. Энэхүү нэг давхрын том өрөө бол ойлгомжтой. Томо зурагт буйдантай шалаар нь хевс цулсан байв. Галдхойг танилцуулах шаардлагагүй нүдэнд ил байв. Том өрөөгөөр дамждаг хоёр зэрэгцээ хаалга харагдав. Тийш очин цэгийн аяархан хаалга онголгол 7 настай гэмээр нэгэн жаахан охин ойлж харагдав. Цэгий тайтгаруулан ээж нь удахгүй 3 ханаат л ирэн заяа. Гэв. Тэр өрөө бол бага охиных нь өрөө юмсанч. Тогчлолт нь их гоё учраа ундрахад баячууд ч чирийн биш амьдрах юм да гэсэн бодол төрнө. Харин хажууд өрөөний хаалгыг нээвэл компьютерийн урд суух 12-3-тай гэж хэлэхээр хүү байв. Тэрээр тоглож байгаа нь энэ. Цэгийг явлаа гэж хэлэхэд тоосон шинжгүй. Ээж, гоё юм авчраарэ.
Миний загсан тоглоомыг мартваа гэхэн тэр. Энэ л гурван хүүхдтэй болж таарав. Нөхөр нь яаран машина асаан сигнал дуугарав. Цэгийн инээмсэглэн манайх нэг уурхайтай юм л та. Хөдөө ажил гараад очихгүй бол болдгүй. За тэгээд амжилт хүсье миний дүү. Манай хүүхдүүд жаахан дураараа талдаа шүү. Чи болохгүй бол сайн загнаж байгаарай заа ёо. Өдөр хоол, орой хоол, өглөө бол хүүхдүүд өөрсдөө юу итгэхээ сонгоод итчихдэг юм. Ингээд нөгөө ундрахыг хүргэж өгсөн бүсквич тэр гэрийн эздэж яваад өгөө. Ундрах том зурагтыг асан сувг солон буудан дээр сув. Тэр айл маш том хоёр хөргөгчтэн дээр хөргөчийг онгоолгол архипев харагдахч ундаанууд нүдэнд нь туслаа. Ундрах нэг ундаа задлаад аяганд хийн уу. Энэ зуур дэд давхраас том охин нь бууж ирэв. Ундрах түүнтэй яриа өдөн. Сайн уу миний дүү, хоёулаа танилцъя. Эхчиг нь ундрах гэдэг. Гэхэд өнөөх охин нэг их тоосон шинжгүй. Хүслэн. Гэж хэлээд хөрөгчнөөс нэг ундаа бариад дээш буцаад гарав. Ундрах хэсэг хугацааны дараа 7 настай охиныг юу хийж байгаа бол гэд хаалгыг нь тогшоод ортол. Өнөөх охин уйлхаа болон хүүхэлдээгээ тэврэн суух ба ундрах руу харан гэж хэлээд орон дээр тавин хаалгаар гарав. Тэрээр ундрахтай хамт буудан дээр суугаад эгчээ та оюутан уу эсвэл хүүхэд асрагч юм уу гэхдэн ундрах инээмсэглэн эгч нь оюутан яасан цаваа охин бэ хоёулаа танилцъя намайг ундрах гэдэг намайг мөнхчин гэдэг би сурагчтай эгчээ өө тийм үү хэддүгээр ангивэ миний дүү хоёрдугаар ангид орно штэ би миний дүүгийн ахыг нь хэн гэдэг юм бэ манай ахыг үү дөлгөн гэдэг тэр дунд ангид орно харин эгч маань дараа жил ахлах ангид орно ундрах охиныг өхөөрдөн тэр хоёр бодсноос жилүү дотн болов тийм ч эрх хүүхэд биш байлаа жаахнасаа бие даасан нь илт харагдаж байв хоёул ярилцсаар өдрийн хоолнд бууц хийхээр болов ундрах маха гарган хэрчгэд мөнгөчн зурагтаа үзэн сов гурила зураад ундрах хэсэг амраа буудан дээр суухад мөнгөчн инээмсэглэн одоо сэрсэн баха за баяртай би өрөөндөө орлоо гээд явхад нь ундрах инээмсэглэн хэн сэрнэ гэж вэ миний дүү миний хүүхэлдэл баггүй юу аа тийм штэ нэр миний дүү чинь тоглож байгаа билүү тимээ ихчээ тэр сэрхээрээ нүдэ нээдэг юм л да манай хажууд айлын охин намайг сайн харж байгаарэ гэд надад өгсөн юм тийм үү танай хажууд айл байдаггүй юм шиг санагдсан мөнгөчн юуч хэлэлгүй босоод явв ундрах инээмсэглэн хүүхэд бол хүүхэд шүү дээ гэж удаад хоолоо хийхээр ажиллаж эхлэв Энэ үед дөлгөөний өрөөний хаалга маш чанга нээгдэн дөлгөн гарч ирэн Новч гэж яг хоч гэж байхад хараал идгэж дахиад л эхнээс нь эхлэх нь байна штэ Хэмээн үгэлсээр нойлын өрөөнд оров Ундрах нэг их тоосон чгүй Дөлгөн нойлоос гарч ирээд ундрах руу сайн нэг тогтож харснаа Йоо яшгүй дээ хөгшин хүн ирхнүүл гэж айж байлаа Гэхдэн ундрах Сайн уу миний дүү Юун хөгшин билээ Аа тэр үү Хуучин байсан гэрээ маань үйлчлэгч л дээ Хөгшин хүн байдаг байсан юм аа Эрт унт, эрт бус гэдэл ядаргаатай Харин та тэгхүн байгаа үсттэй Залуу хүн байна да Ихчин шаардлагатай бол тэхэл бах та Арай тэр хуучин асарч хөгшний охин биш үсттэй Царайгч нь харахаар адилгүй юм. Миний царай ямар вэ гэж? Миний дүү надад туслаад гурил элдэж өгөх юм биш үсттэй. Та уулна царайлгал юм. Жаахан ашигч юм уу та? Хүслээ! Чамайг доошо бууж ирж гурил элдгэж байна. Гэж чанга хэлээд өрөөндөө оров.
ундрах гайхан. Би бол нь тэгж хэлээгүй штэ. Гэхдээ зэрэгцэн хүслэн дээд өрөөнөөс бууж ирв. Ундрах. Миний төв ихчинч яг тэгж хэлээгүй л дээ. Мэдж байна уу, мэдж байна. Дөлгөн лүз бүр уйдчихлаа. Яг хоол ихэд ч туслая. Орой манай найзууд ирнэ. Түр гаргачих юм байгаа өстэй та. Найзууд нь гинэ. Аав ээч чинь зөвшөрсөн юм уу? Ихчээ, би танаас асууж байна штэ. Найзууд чинь яхаар ийм хол газар яаж ирэх юм? Ихчмэн дээ, ихчмэн. Машин гэж нэг унаа байдаг үсттэй. Та ч хөдөөнөх юм уу? За за, тохирсон гэж ойлголоо шүү. Ингээд ойр зуур яриа өдөнгөө бууз хийгээд ав. Бууза жигнээд хүүхдүүдийг цуглуулад хооллохоор болоход дөлгөн аягандаа хидэг аваад өрөөндөө буцаад оров. Хүслэн ч мөн тавганд хидэг хийгээд дээш гарав. Харин мөнгөчин хоёр аяганд бууз хийгээд явах гэтэл ундрах. Мөнгөчин миний төв, чи чинь хоёр аяганд хийдэг нь яаж байгаа юм бэ? Хүүхэлдэй чинь бас бууз иддэг юм уу? Үгүй эгч, хүүхэлдэй юм чинь юу гэж иддэг юм? Тэгэд хэнт өгөх гэж байгаа юм бэ? Гэхдэн юу ч дууралгүй яваад өгөв. Ундрах инээмсэглээд хоцорход мөнгөчин хаалгаа онгойлгон бууз авчирлаа. Энэ үед мөнгөчингийн ардаас харвал хаалганыхан цаанаас нэгэн сүүдэр тусаад хаалган тас итэл хаагдав. Ундрах цочх шиг болоод аяархан дөхөж очоод өрөөнийх нь хаалгыг нээх гэтэл түгжээтэй байв. Мөнгөчин, миний төв зүгээр үү? Наа чинь хэн байгаа юм бэ? Би ганцаараа л байгаа ч дээ. Зүгээрээ битгий саад болоо дээ. Гэхэн тэр. Ундрах буудан дээр суугаад аягтай бууцнаас идэнгээ мөнгөчингийн өрөө рүү чих тавин сууж байла. Ямар ч чимээ гарахгүй нам гүм байв. Ундрах жаахан сууж байгаад унтаад өгчээ. Дөлгөөний өрөөнд хашгирах чимээ гарч тэрээр цочин сэрээд өрөөнд нь орвол жигтэйхэн баярлсан хүн орон дээрээ үсэрч байв. Ундрах гайхан. Дөлгөнөө, чи чинь яаж байна? Эвчигээ цочоочих юм? Би хоччихлоо, новч гэж ялна гэдэгтээ итгэлтэй байсан юм а. Гэхдэн ундрах тэдний өрөөний хаалгыг хаан тоглоом хоччиход л баярлаж байгаа царай нэм байх та гэж бодоод цонх руу харвал орой болж гэгээ тасарч байв. Мөнгөчингийн хаалгыг тогшоод Ихчэндөө хаалгаа онгоолгоор ямар хоол хийх вэ? Чи юу гэж бодож байна? Гэхдээ мөнгөчин өрөөнөөс гарч ирэн хоёр аяг түүнд өгөөд өөрөө мэдээ ихчээ. Миний төч нь хоёр аягтай бууза хоёуланг нь идчихсэн хэрэгүү. Тимэ тэгсэн. Би гадаа жаахан сумаар байна. Тэгвэл хоёулаа цог гарыг. Гэж хэлээд ундрах аягнуудыг гэл суугаад тавиад мөнгөчөнтэй гадаа гарав. Жимстэй моддоос хоёул жимс идэд байшингийн урд сандал дээр сууцгав. Мөнгөчин хажуу дайлын зүгэл байн байн хараад байгааг ундрах ажиглан энэ хажуу талын айлт чинь айл байдаг юм уу миний төв? Үгүй, манай найз л байдаг юм. Найз гэж хэн бэлээ? Танд хэлж болохгүй. Яагаад хэлж болохгүй гэж? Гэрэнхэн нь байдаг юм уу найз чинь? Хэмээн асуухад мөнгөчин дуугарсангүй. Ундрах нэг л хүй төргөх мэдрэмж мэдрэв. Яагаад ингэснээ ч ойлгосонгүй. Мөнгөчин гинэт босоод Игчээ, та наанаа сууж байгаарэ. Би тэндээс гээсэн юм олоод ирэй за. Гээд тэрэр хажуу дайлын зүггүйв. Тусгаарлсан жижигхэн модон хашааны наан очоод чанга инээд алдах нь сонсогдов. Ундрах босон Миний төв юм олчихсон уу? Игч нь очих уу? Үгүй игчээ, та
Та наана байж бай. Би одоохон очлоо. Ундрах хашаруу маш нухцтай харсан чи хүн амьдрдаг гэхэргүй ядаж байшинд нь гэрэлж асаагүй байлаа. Мөнгөчин буцаж гүйж ирээд нэг л сонин зураг үзүүлээд. Маягч олчглоо. Гэхдээ ундрах зургнаас нэг л жийрхэн. Ийм муухай зураг чиних юм уу? Энэ хүмүүсийн нүдийг нь яагаад цолчихсан юм бэ? Энэ зурган дээр байгаа хүмүүс манай найзын гэр бүлийнх нь гэсэн. Мэдгүй яагаад нүдийг нь цолсныг би л мэдгүй. Миний дүү ийм муухай зургаар яах юм бэ? Их ч хатгалаж бай заяа. Дараа аваарай. За бас тэр найз гээд байгаа хүүхдгийг чинь би харъя л та. Чи намайг айлгаад байна шүү хөөхнө. Манай найз өчигдөр л надтай танилцсан байхгүй юу? Тантайч гисэн удахгүй танилцсан аха. Ундрах мөнгөчинг дагуулад гертэн оров. Тэрээр тэрхүү зургийг нь уран хогийн савнд хийгээд нэг л эвгүй мэдрэмжиндээ захирагдан. Найз гин шүү. Арай чөтгөр шолом шүглсэн. Гэж бодох зуурт хаан чим утас дуугарав. Ундрах утсыг хайсаар буйдангийн ардаас олж аван дуудлагыг авахд цэгий байв. Бэно, та хэд дажгүй юу? Бид хоёр зорьсон газраа дөхөж явна. Хүүхдүүд үгэнд чинь орж байгаа үсттэй миний төв. Оо, сайн байгаа ихчээ. Одоо оройн хоол хийх санаатай л байж байна. Хүүхдүүд сайн сайн. Бид ойлголцоод болж л байгаа. За ашгүй минь гэж. Би харин нэг юм асуух гээд танаа хуршаал байдгийм өгчээ. Аа, баруун талын айл байдагч гэжтэй хот руу байнга л явдаг айл юм шиг байна лээ. Харин зүүн талд бол айл байдаггүй юм байна лээ. Аа, тийм өгчээ. Баруун талын айлт чинь мөнгөчтэй ойролцоо насны хүүхдтэй юу? Нэг хүү харагдсан байх шүү. Яасан миний дүү хүүхдүүдийг айл хонороор битгий оруулаарай. Үгүй эгүү, тийм биш эгчээ. Зүгээр та санаа зовлтгүй. Ажлаа бүтээгээд хурдан ирээрээ. За баярлалаа миний дүү. Их чинь ойр ойрхон ярьж байна. Наад утсаа биндээ байн гавч авч байгаарай заяа. За эгчээ. Баяртай амжилт. Ингээд утас тасрав. Ундрах хэсэг бодож сууснаа. Мөнхчин яа гарахгүй л зүүн хашаар очисон та. Тэнд нь айл байхгүй гэж байдаг. Баруун хашааны айл юу нэрдэх юм болов? Гих зэргийг бодоод оройн хоол хийх ажилдаан оров. Хэсэг хугацааны дараа хүслэн охин ганглан нүрэ ихэд бодчихсон гарч ирэв. Ундрах хүүхэд байж ямар муухай хүүхэн шиг болчихвоо гэж дотроо шивнээд. Чи хаачих гэж байна? Эхчээ, би танд өдр хэлээ үсттэй. Хашааны гадна гарахгүй уулзвал зөвшөөрнө. Гадуур уулзахгүй. Юу гэсэн үг юм? Хашаан дотор уу? Би ямар жаахан хүүхэд байгаа биш үсттэй. Тэгээд чи ямар манай ээж биш? Гэхдээ зэрэгцэн машин сигналдах чимээээр хаалгас аваад гараад явчихв. Ундрах ардаас нь гарч харвал яа харахгүй нэг машин иржээ. Гурав дөрвөлөө яваа юм уу гэмээр санагдав. Ундрах харж зогсож байгаад гэртээ буцаж орон. Арай хөдлөд явчихгүй байгаа гэж бодоод хоолоо үргэлжлүүлв. Хоол болох үед дөлгөн гарч ирэн дээд давхар руу зүглэв. Тэрээр дээш хараад нилээд удав. Ундрах хоол аяглаад дуусах үед дээд давхарт ямар нэгэн юм тогших чимээ гараад байгааг анзааран дээш гарвал нойлын өрөөнөөс бололтой. Хурдан алхсаар очивол дөлгөн хамгал хараалаа урсан дотроос нь нүдэж байв. Ундрах хаалгыг нээвэл дөлгөн ихэд ууртайгаар, чи намайг айлгахаар шийдэе юу? Хараал идгэж гэрэл унтраадг нь яаж байгаа юм бэ? Ээж чамайг хилэндэ. Дөлгөн ундрахын тайлбарыг сонсохгүй шуудхан л доошоо гүйчихв. Тэрээр ихэд гайхан ажиглавал үнэхээр энхүү нойлын өрөөнд хүн ордоггүй бололтой. Дөлгөөнийг гартаа сиди шиг бөөрөнхий зүйл барьсан байсан гэн санаад ундрах. Ноосон юм ал авчтэ гэж бодов.
Тэгээд тэрхүү нойлын өрөөний хаалхыг дахиж нээж үзвэл ямар ч асуудал байсангүй. Түгжээн дотроо байх ба гаднаас нь түгжих зүйл ерөөс байсангүй. Ундрах доош бүн хүүхдүүдийг дуудав. Мөнхчин дөлгөн хоёр гарч ирэн хоолоо авах гэтэл ундрах. Хүүхдүүдээ хоолоо эндээ цогтой эдцгэн шүү. Ээж чинь битгий өрөө рүү хоол зөөлгөөрэй гэсэн. Нэг гэр бүлийнхэн чинь хамтдаа хоололдог биз дээ. Ээж аваагаа байхад бас ингээд хоол аваад өрөөнд ордог юм уу? Тэр хоёр дуугарсангүй. Гал тогооны ширээнд хоолоо идэхээр сууцгаав. Ундрах гадаа гарan хүслэнг дуудан хоолоо идгийхэд найзуудтайгаа орж болно үст дээ. Хэмээн асуухт нь за тэгдээ тэг. Хүслэн гурван найзтайгаа орж ирв. Тэд ширээ тойрон суухад ундрах гурилтай шүл аяглан өгөв. Өсвөр насны хоёр охин хоёр хөвгүн ихэд илэн далангүй инээлтэн юм ярьцгаана. Хоолоо идэж дуусгаад хүслэн найзуудаа гаргаж өгөхөр болж дөлгөн өрөөндөө ороод хаалгаан тасгав. Харин мөнгөчин буудан дээр сун хүүхэлдэн кино үзэж ундрах аягнуудаа угаана. Аяга угааж дуусгаад мөнгөчин дээр ирэн миний төвгийн нойр нь хурч байна уу? Үгүй. Тэгтээ та энэ зургийг хадгална гэж хэлсэн биз дээ. Гэхт нь ундрах зочин ухсгийн босоод хүүхдээ чи намайг айлгаад байна шүү. Би наад зургийг чинь нууц газар хийчихсэн байсан шүү дээ. Чи хаанаас олсон юм бэ? Нууц газар гин шүү. Миний өрөөнд байсан шүү дээ. Та хадгалахгүй бол надтай байж вэ? Гээд мөнгөчин өрөө рүүгээ ороод хаалхан дотроос нь цойчлов. Ундрах маш их гайхаж бас балмагдан. Тэр зураг биш өөр зураг байсан баха. Би хальтхан харсан юм чинь. Гэсээр хогийн сава уудлаад тэрхүү зургийн хэлтрхийг ч олсонгүй. Энэ үед хаалга дугуурч хүслэн гаднаас их л ууртайгаар дөлгөн хаанаа вэ? Яасан бэ миний дүү? Өрөөндөө л байгаа. Хүслэн тэдний өрөөнд орон учир зүггүй загнаж гарав. Чи битгий хүн айлгаад ээ. Инээдтэй биш байна. Муу тэнэг мал мэн. Тэр нүүт үгүй авмаар байвал ав. Битгий хүн айлгаад байгаарэ. Аавд чамайг хэлэн шүү. Дөлгөн ихэд гайхсан дуугаар. Тэнэг мэн. Би биш гэж зөндөө хэлээ үстэй. Өчигдөр хүнжис өглөөл гисэн. Уржигдөр хаалга маажлаа л гисэн. Чи наад мэдрэлээ эмчид үзүүл. Тэр мөн нөөт үг новшор би яах юм бэ? Тэр үедэл булаацалцсан болохоос тэнэг мэн өрөөнөөс гар. Хүслэн ууртай гарч ирв. Ундрах. Юу ос юм бэ? Дөлгөнөө өрөөнөөс гараагүй штэ. Юу ч болоогүй. Энэ гэрт би ганцаараа л мэдрэл муутай байна тийм үү? Гэсээр хүслэн дэше өрөө рүүгэн гарлаа. Шүн тунд болж ундрах буудан дээр ороо засан хүүхдүүдийн өрөөг шалгав. Эхлээд мөнгөчингийн өрөөнд орохоор тогших гэхэд хаалх нь онгорхой нээгдэв. Мөнгөчингийн өрөөний гэрэл маш гоё эргэлддэг намуухан гэрэл байх ба бяцхан орон дээрэ бүхлээрийн унтжээ. Ундрах хувцсыг нь тайлаад тухтай унтуулаад хаалхыг нь онгорхой орхин гэрлийг нь унтраав. Харин дөлгөөний өрөөнд орвол тэр тоглож суув. Ундрах унтахыг сануулхад толгой дохин. Утахгүй гэж 30 минут гэж хэлв. Дээш гарын хүслэнгийн өрөөг онгойлгвол тэр гэрлээ асалттай унтаад өгчээ. Гэрлийг унтраах гиснээ болон хаалгыг нь зөөлхөн хаагаад эргээд доош буух гэтэл нүднийх нь буланд нойлын өрөөний яг хаалган дээр нэг хар сүүдэр байх шиг санагдав. Ундрахын зүрхэл огшин эргэн харвал яа харахгүй л нэг зүйл байх шиг. Тэрээр сандран коридорын гэрэл асахад юу ч байсангүй. Арай тайвширч урт амьсгал аваад доош буулаа. Ундрах том өрөөний тод гэрлийг унтраан зургтны дууг намсан
бойдон дээр зассан дэвсгэр дээр хевтэн өөрт байх утсаараа үүрээ рүү залгав. Бэно. Сэно, би ундрах байна. Хүү Сэно, чамайг ажилтай гэж альмаа гэж хэлсэн. Ямар юм бэ? Хүүхдүүд нь үгэнд чинь орж байна уу? Давгүй хөө, сайн байгаа. Чи харин багшиг аргалаарай. Намайг өвдчихсэн гэсэн чи яхав дээ. Асуудалгүй харгалчихнаа, гайгүй үстэй. Санаа зовсолтгүй за. Танаа хүүхдүүд чинь унтаагүй юм уу? Бүгдээрээ унтаад өгсөн. Тэгэд чиний хажууд хэм байгаа юм? Хүүхэд энийгэд л юм штэ. Юу, юу яриад байгаа юм бэ? Хүүхдүүд сая унтчихсан бүгдээрээ. За за, би буруу сонссон болов да. За за, найз нь кино үзэж байна. Баяртай, сайхан амраарай. Гэж хэлээд утас тасрав. Ундрах эргэн тойрноо хараад инээмсэглэн. Өөр юм залэг дахиад л намайг айлгаж байгаа бололтой. Манай оюутны байр сүнстэйгээд зүрх амар гаргахд өгсөн удаатай. Залэгч нь өөрийгөө сайхан айлгачлаа гэж бодож байгаа ах та. Чамайг та яах? Ундрах зураг тунтраахаар босов. Яг зүүн нүднийх нь болонд мөгчингийн өрөөнд хүн байх шиг харагдав. Зурагтай унтраахаа болоод өрөөгөр нь сэмэрхэн орвол мөнгчин дуг нойрондон дугжирч байв. Ундрах маш эвгүй ирхэн зурагтан унтраахаа бүр болон бойдон дээр хевтэнгээ. Сая юу байсан бэ? Сая яа гарахгүй л нэг сүүдэр үзэгцэн дээ. Эсвэл мөнгчингийн өрөөний хачингуй гэрэл гялавсан байж болох юм. Хэмээн онол дэвшүүлэн өөрийгөө аргадав. Шүн тунд болоход ундрахын нойр хурж, нүдэн анилдаад жигтэйхэн байв. Тэр уул нь гүрийж байгаад өглөө болгох санаатай байв. Яа харахгүй л нүдээ цавчсаар нэг мэтгэд нам унтжээ. Тэгтэл ундрахын чихэн дээр шившлэгч гимээр юм. Төргөн бас маш зөөлхнөр. Уг хэлн мэддэггүй бовтнаад байх шиг санагдахад тэрээр нүдэн нэв. Урдхан талд нь нэгэн хаалга байх ба эргэн тойрон нь тас харанхуй байв. Тэрээр урагшаа хаалга руу алхаад л байв. Өөрө тийшээ явахыг хүсэхгүй байгаач тийшээ өөрийн мэдлгүй алхсаар яг хаалган дээр тулж ирээд онгойлгоход нэгэн айлд ороод ирэв. Айлын хүмүүс түүнийг маш ээлтгэр хүлээж аван хоолны ширээнд суулгав. Ундрахад тэдгээр хүмүүс маш харсан хүмүүс ч юм шиг нүдэнд нь нэг л тасал байгаа нь сонин. Тэгтэл нэгэн жаахан охин түүний хажууд ирэн хүүхэлдэйгэн харуулхад ундрахын зүрх нь зогсчих шиг л болов. Тэр хүүхэлдэй бол яг мөнхчингийн тоглолт хүүхэлдэй байх ба тэдгээр хүмүүсийг сайтар анзаарвал өмссөн хувцс нь яг л тэр ураад хайсан зурган дээр шиг байлаа. Ундрах ум хөнгүй гарах гэж суудлаасаа болсон ч орж ирсэн хаалга нь байсангүй. Тэд юу ч болоогүй юм шиг их л хөвжөлтэй байгаа харагдана. Ундрах хашгиран анхаарлыг нь татах гэдэж дуу нь огт гарсангүй. Харин түүний чихэнд ундрах ихчээ, үлчлэгчээ гэж ойрлох чимээ тодоос тод сонсогдсон. Давчидсан амьсгалан аван бойдон дээрээс очив. Ундрах босч ирэн харт орч гэдгийг ойлгоод жаахан тайвширах гэтэл дээд давхраас хүслэнгийн муухай ойрлох дуу хатав. Ундрах яаран дээд давхарт гарвал гэрэл унтраастай хүслэн утасныхаа гэрлийг асаасан ихэд айсан шинжтэй байгаа нь харагдав. Ундрах гэрлийг нь асан коридорын гэрлэгч асав. Хүслэн юу ч ярихгүй сууж байснаа. Эхчи, та гэрэл унтраас юм уу? Би гэрэлтэй унтдаг гэж ээж хэлээгүй юм уу? Би унтраагагүй, асфальттай нөргсөн шүү дээ. Нэг давхарт 0 байсаар битэл битгий хоёр давхарт 0 ороод байл та. Үнхүцэг хаах шахлаа. Эвчэн дээшээ гарч ирээгүй шүү дээ. Хүслэн маш нухцтай ундрах руу харснаа. Та үнэн ярьж байна уу? Тийм ээ,
Би юуруусаа гэрлэгч нь унтраагаагүй. Тэгээд энэ давхрын чинь ч нойд орж ирээгүй. Хүслэн хөнжлөө аван. Их чи хойло доошо буй. Нэг л эвгүй санагтаад байна. Юу асим би? Яасэ? Гэхдэн хүслэн юу ч ярьсангүй. Хойло буйдангаа тэнийлгэн сунгаад зэрэгцээ хөвтөв. Хүслэн ундрахыг харж байснаа. Би танд юу асныг өглөө ярьж өгье. Одоо үүр цайх төгч байна. Та гэрлээ асаачих. Би гэрэлтэй унтмаар байна. Гэхдэн ундрах болсон гэрэл асаагаад ус буцалхан үүр цайхыг хүлээв. Хүслэн сая нэг юм унтаад өгөв. Ундрах үүр цайхад хүслэнгийн хажуугаар хөвтөөд нам онтов. Нар аль хэдийн хөөрчээ. Дөлгөн мөгчин хоёр өглөөнийхөө цайг ууж байх ба ундрах хүстэн хоёрыг хамт унтаж байхыг гайхсан бололтой дөлгөн сэрээгээд хүй хүй та хоёр яагаад цаг унтаж байгаа юм бэ? Цаг хэд болж байгааг мэдэж байна уу? Юс өнгөрч байна босооч ээ. Гэхэд хүслэн өндийгөөд нойл руу оров. Ундрахч босон орон хураав. Хамгийн сонин зүйл нь өнөөх мөнхчингийн тоглож байсан хүүхэлд тэр хоёрын хөнжлөөс нь унав. Мөнхчин учиргүй баярлан "Өө, миний хүүхэлдээ. Өглөө би зөндөө айсан. Эхчээ та яагаад миний хүүхэлдээ хэлэхгүй авсан юм бэ? Дараа надад хэлж байгаараа заая." Гэхдэн ундрах мэл гайхан мөнхчинд юу ч хэлж чадсангүй. Дотор нь маш их айдас нөмөрч байгааг өөрөө мэдж байв. Дөлгөн дадал ёсоор өрөөндөө ороод нөгөө тоглоомондоо анхаарлан хандуулав. Мөнхчинч гисэн өрөөндөө ороод хаалган цоочлоод таг шиг байлаа. Хүслэн ундрах хоёр цайгаа унгаа хэн нэг нь яриа өдөн эхлэх гэж хичээн ундрах цайгаа хэд очилж аваад "Миний дөө өчигдөр чи яагаад аа тэр энэ анхны удаач биш л дээ ихчээ. Дөлгөөний их шоглодог юм намайг түүник гэж бодож байла. Өчигдөр биш гэдгийг нь мэдсэн. Юуг мэдсэн гэж юу болсон юм бэ миний дөө? Ихчээ манах гэдэг айл энэ байшинд ирээд сарч болоогүй. Маш хямдхан байсан болохоор аав ээж баярлаад л авчихсан. Анх ирсэн өдрөл цонхны цаана хүн байх шиг харагдсан. Мэдээж манай гэрийнхэн тийм баяр хөөртэй байхад нь би буруу харжтэй л гэж бодсон. Хэд хоног сайхан л байсан. Сүүлдээ хачин юм анзаарагдаад тухай бүрт нь нэг их ач холбогдол өгөөгүй. Дөлгөө нь бол намайг айлгаж миний том өрөөг авах гээд байна л гэж бодсон. Яг товчхондоо хэлэхэд байна шүү дээ ихчээ. Энэ байшинд нэг л биш зүйл оргонсон байх. Чи намайг бүр айлгачлаа. Танай хамаатан садан гэж юу юм байгаа юу? Та нар хамаатны дэ очно гэвэл их ч хүргээд өгөө. Байхгүй ихчээ. Бүр хөдөөл ээжийн хамаатнууд байдаг гэж мэднэ. Аавын маань дүүнэр бүгдээрээ Европт байгаа. Бид нар Европоос ирсэн. Тэнд олон жил амьдарсан. Та анзаарахгүй байна гэж юу? Бид их аялагтай сонин ярьж байгаа ч тийм. Ундрах дотроо нэрэч аялаг байна гэж бодоод. Европ гэж аль улсад амьдарч байсан юм бэ? Шингэний орнуудаар их явсан та. Тэгэд чи юу гэж бодож байна? Энд аюултай биш үү? Би ч гэсэн өчигдөр их сонин зүй зүтэлсэн. Ихчээ бидэнд очих газар байхгүй. Өнөөдөр хоёулаа бүх гэрлнүүдээ асаагаад хонох болно. Би бодож байна яах их талар. Та ямар шашинтай вэ? Их чинь бараг шашингүй. Манай удамд бөө байсан л гэдэг юм билээ. Ингэхэд танай хажууд айл та нарыг ирэхэд байсан юм уу? Зүүн талын айл? Гэхдэн хүслэн инэмсэглэн та тэдний гэрийн хаалгаар орсон уу? Гэхдээ ундрахын зүрх нь нэгэтэл зогсчих шахан. Чи яаж мэдсэн юм бэ? Өчигдөр миний зүудэнд тийм ээ. Би анхны өдөр зүудэлсэн. Маш их эргэлзэж байсан ч өчигдөр л тодорхой оллоо. Энэ юу нь л эзэнтэй байшин байна. Хажууд айлд хүн амьдрдаггүй ч хүмүүс байдаг. Та анзаарсан уу?
хүн амьдрдаг юм шиг л зүлгэн нургаад л хашаан цэвэрхэн сонхон тоосгүй байгаа ч тээ. Бид сатаны болоодтай л нүр тулж байгаа бололтой. Миний төв чи чинь юу яриад байгаа юм бэ? Юу сатан бэ? Би л хайж байна. Ээж рүү чинь ярина. Игчээ, та биднийг орхиж яваад бидэнд муу зүйл тохиолдвол та л хариуцлага хүлээнэ. Ээж маань иймэрхүү юмд итгэдэггүй юм аа игчээ. Хилэт дэмэл болов. Сатан гэдэг бол та нарынхаар чөтгөрл гэсэн үг. Дэвэл гэж бас нэрлдэг. Та нарынхаар сүнс тэрэн гэдэг нь юм уу та? Миний бүр толгой эргэжчихлээ. Та нарынхаар минийхаар гэд тодорхой хэлээч. Аль эсвэл лам авчраад үзүүч болно ч тээ. Гэхдэн хүслэн инэмсэглэн дээшээ гарахаар алханга. Игчээ, бурхан хүн бүрт бэлэг өгдөг юм. Би та нарынхаар 6 дахь мэдрэгүүтэл гэсэн үг. Би дээшээ гараад ирье. Танд илүү их тайлбарлаж болно шүү. Танд л гэж хэлэхэд байна штэ. Лам дуудаад хэрэггүй гэж бодож байна. Тэд биднийг ирэхэд л гарч ирсэн. Та ямар нэгэн байдлаар Библийг уншсан байна да. Тийм болохоор л тэд танд харагдаж байгаа юм. Учир нь Библийг уншсан хүнд угаасаа дурггүй байдаг юм. Ундрах Библи гэсэн үгийг сонсоод сайн нэг ойлгон эсэлтийн ерөнхий шалгалт өгөх гэж аймгийн төв орж шалгалтандаа бэлтгэх зур түүнд давтлага өгч байсан багш нь загламаатай байшинд хаяа дагуулж очсоор Библийг уншуулж байсан ба өөрөч гисэн сонирхон шин гэрээ гих номыг дуустал нь уншиж байснаа санав. Дудудулгүй хүслэн хоёр ном тэмэрчсэн бууж ирв. Ундрах нэг номыг нь бол угаасаа харж уншиж байсан ариун Библи байлаа. Харин нөгөө ном нь англи хэл дээр байх ба ихэл сонин амир чимшиг зургтай ном байв. Ундрах ихэл анхааралтай хүслэн рүү харав. Игчээ, та ямар сүрхий харж байх юм? Тэгэхээр энэ бол ариун Библи. Харин энэ нь чөтгөрийн тухай ном. Түүнийг яаж зайлуулах тухай байгаа. Хамгийн гол нь бид өөрсдөө хамгаалч чадна гэж итгэж байна. Түүнийг зайлуулж бол чадахгүй л байх гэж айж байна. Миний төв, би ойлгосонгүй. Чи нэр яриад байгаа юм уу? Энд чөтгөр байгаа юм бол зүгтэй л да. Бидэнд очих газар байхгүй шүү дээ. Тэглээч энэ мана гэр. Бурхан бидэнтэй үргэлж хамт байх болно гэчээ. Их ч нэг юм хэлж хүн. Би бурханд нэг их итгэхэд байдаггүй л дээ. Ганданд очиж буян үлдэж хаяа ном уншуулдаг хүн. Танаа баруунд ямар байдгийг мэдэхгүй л юм. Би айж байна. Найзгаа дуудах саналтай байна. Ханиндаа тийм биз дээ. Та өөрөө л мэдгчээ. Харин энэ шүн бидэнд тэр өөрийгөө харуулах байх. Би хувьдаа айхгүй байна. Хид хідэн удаа харж байсан. Миний төч зөрөгтэй охин юм аа. Гэхдэн хүслэн инэмсэглэн ундрахад бүгдийг тайлбарлан бурхнаас урвсан тэнгэрийн элч Люциферийн тухай ярьж өгөв. Ундрах нэг их итгэсэнгүй. Хурдан л хоногоо дуусгаад энэ байшингаас арилах тухай л бодож байлаа. Нэг анги нэг өрөөний найз үүрээр үгэн залгав. Байна уу? Би байна аа, ундрах. Хичээл нь тарсан уу? Тарчглаа, одоо л харах гэж байна. Яасан? Үрээ, чи нааша яваад ирээч дэхүү миний байгаа газарт. Яасан бэ, зүгээр үү? Юу болсон бэ? Зүгээр л яваад ирэлтэй. Ирэхэр чинь тухтай ярья. Үрээ хэдий цааргалавч ундрах гуугаад байгаа учир очихор шийдэв. За найз та, наад айлынхаа хаягийг хэлчих. Би такси бариад яваад чи. Гэхдэн хүслэнгээр гэрийнхэн хаягийг хэлүүлж аваад түүнийг хүлээнгээ. Хүслэнтэй яриагаа үргэлжлүүлсээр өдөр болгов. Ундрах сүйдэн хүслэнгийн учир утгагүй ярианд итгэхээч болох шинжэнтэй оров. Үнэхээр манай орны хувьд өөр орны үзэл бодол, шашин бас соёлыг шууд хүлээж авна гэдэг боломжгүй зүйл нь мэдээж үлээ. Ундрах залхсан байртай хоол хийхээр мах гарган зургтаа үзэн суув. Хүслэн ч номоо тэрвэрсээр дээшээ гарав. Мөнгөчин өрөөнөөс хүүхэлдэйгэн тэрвэрсээр гараад ирв. Ундрах хүүхэлдээр удаан харсна. Яг л өчигдөр зүүдэнд нь үзэгдсэн хүүхэлдэй байв. Мөнгөчин ундрахын хажууд суун зурагт үзэн бараг 30 минут болов. Ундрах.
Миний төв чинь энэ хүүхдийг хаанаас олсон юм бэ? Би үзэж болох уу? Балан агчаа. Манай хөрш айлын охин надад өгсөн юм л да. Хөрш айлын охин гинэ. Ээж чинь хажууд айлт хүн байдаггүй л гэсэндэ. Гэхдэн мөнгөчин юу ч ист дуграв. Ундрах босон мөнгөчингийн өрөөг онгойлгол хөшг нь хаалттай харанхуй байв. Мөнгөчин гүйг шаху ирээд хаалхыг тас хийтэл хаагаад. Миний өрөөнд орж болохгүй. Хинч дураараа ордоггүй юм. Тэглэж тэр амарч байгаа. Гэхдэн ундрах гайхан. Тэр гэж хэм билээ. Энд чи бид дөрвөөс өөр хүн байхгүй ч дээ. Мөнгөчин бас л юуж хэлсэнгүй. Ундрах дотроон. Хөрхий хүүхэд төсөөллийнхөө ертөнцийн гүн гүнзгий орж дээ. Хэмээн бодон нэг их ач холбогдол өгсөнгүй. Хүүхэлдэг нь эргүүлэн мөнгөчинд өгөхөд тэр хүүхэлд яг л энийг шиг нүүрэнд ховирх шиг болов. Ундрах мэл гайхан харсан зүйлдээ итгэж ядан сайн харвал буцаад хэвэндээ орчихсон байв. Мөнгөчин тоосон шинжгүй зурагтай үзэн суулаа. Хоол хийх ажилдаан ундрах шамдан орлоо. Энэ үед дөлгөн өрөөнөөсөө гарч ирэн. Йой, ноош гэж. Сая тог тасарсан уу? Яг хожих гэж байхад энэ Монголд яагаад ингэ тог байн байн тасраад идэх юм бэ? Дахиад л эхнээс нь эхлэх нь. Гэсээр хөргөгч рүү очин ундаа аваад ямар хоол хийхийг нь лавлаж асуугаад буцаад өрөөндөө орв. Ундрах дотроо уул нь тог тасраагүй шттэ гэж өөртөө хэлв. Тэр өнөөдөр өндөгтэй хурах хийлээ. Хоол болоод айрлж байхад үрээ ирв. Хүүхдүүд өдрийн хоолыг заншил юм шиг л өрөө өрөөгөө аваад орцгов. Үрээ ундрах хоёр гал тогоонд үлдэн ярилцсан суун. Үрээ. Баячуудын амьдралч өөр юм аа. Яасан ч том хашаатай юм те. Гадаан нь ямар жимсний мод байсан бэ? Ёстой гоё юм аа. Бид мөрөөдөд ч юм байшинтай болохгүй л бах та. Үнэн гэж замбраагүй үнтэй биз, тийм ээ? Тийм бэлгүү дээ, найз минь. Тасарчихсан л амьдэрдэг юм байна. Намайг нэрэ багш үгэж байна. Би чамайг жирэмсний хяналтанд орчихсан гэж хэлсэн шүү. Йоо, чи юу балаарад байгаа юм бэ? Нэр тэгэд хэлсэн юм уу? Тоглосон юм аа, тоглосон. Нэр дээр байсан хүн чинь ирж хоол идэхгүй юм уу? Гэхдэн ундрах гайхсан нүдээр харан юун хүн бэ? Энэ гурван хүүхдтэй би л байгаа штэ. Тэгээд нийтдээ дөрвөлөл байгаа гэсэн үг. За тоглоод байл та ундрахаа. Найз залууга надаас нуугаад байгаа юм уу? Хамгийн баруун талын цонхон дээр хүн байсан штэ. Хөшгний цаанаас намайг хараад л исэнтэг. Ундрах ёстой юу ч хэлэхэд мэдэхгүй мэлэрхэд үүрээ инээмсэглэн. За чи надаас нуугаад байгаа бол би өөрөө олоод мэдчихье заая. Гэсээр дээш шатар гарав. Ундрах ёстой л шоконд орох шиг болон айдаст яагаад ч юм автав. Тэр үрээгийн ардаас босон алхлаа. Хэдий айж байгаач нэрэ шалгахаар шийдв. Хоёр давхарт гаран хинч байдаггүй өрөө рүү явцгаав. Үрээ хаалган дээр очин нээтэл хинч байсангүй. Тэрхүү өрөөний дотор тал нь зочин ирвэл амрах өрөө юм шиг л тогчулсан байв. Ундрах нилээд айсан маягтай сайн харвал хөшгний наан өлгөр байгаа харагдана. Сайн нэг айдсан нэмгэрч. Тэнийг амтэн чинь хүн айлгачих юм аа. Өлгөр л байсан байх штий. За мангартай тэ. Юунаас найдаг юм? Хүн өлгөр хоёроо ялгачих байлгүй дэ би чинь. Үүрээ тэндээс хүн хайгаад хаанч байсангүй. Нойлд ороод ч байсангүй. Сүултээ бууж өгөн өлгөр байж л дээ. Гэхдээ л яа харахгүй л хүн байх шиг байсан юм да. Гэсээр доош буув. Ундрах өчигдрийн болсон явдлаа ярихад үүрээ нэг их тоосончгүй. Хөдөө өссөндөө ч тэрөө
Гэртээ ганцаараа бишгүйдэл хонож өнждөг. Сумын төв дээр ер нь л ганцаараа амьдардаг байсан. Ээж аав нь хөдөө мал дээр байдаг болохоор гэж тайлбарлаад, "Чи ер нь битгий дэм юм донгосоод ээ" гэж хэлээд нэг их оошорсонгүй. Ундрах ер нь бол багасаг юм мэдрээд байдаг талтай. Өөрөө ч ганцаараа байхаас нэг л зүрхшээдэг хүн болоод ч тэрв. Үүрэг айх байх гэж утсан ч эсрэгээрээ нөгөөх нь тоосон чгүй. Үүрэг хөргөж онгойлгон дуу алдан. "Пөх! Солиот! Энэ их бяваг хараач ээ. Бас гадаад архинууд байна. Ундраха, найз минь хоёулаа гадаад юм ууж үзэх үү?" "Хүй хүй хүй үүрэг. Чи чинь уудгүй биз дээ. Тэгтээ эдгэрийг харалтаа чи. Ховор юмнууд байна шүү дээ. Би ер нь уудгүй гэж хэлээгүй шүү дээ. Юурээс хойлоо арай найрладаг хэрэгэ. Чи юу гэж бодож байна?" Гэхдэн ундрах инээмсэглэн, "Гэрийн эзэн их чуулна, ууж болно шүү л" гэж хэлсэн л дээ. "Би ууж чаддгүй болохоор баг уухгүй байх таа" гэд хэлчихсэн л дээ. "За сүртэй штэ, уудаг болчихлоо" л гэхгүй юу. "Ийм баян айлд нэг хоёр лаз бив ганц шил юм асуудалгүй байлгүй дээ. Чи уухгүй бол хөршин чин залуутай уудаг хэрэгэ. Бас юун хөршвээ? Баруун талын айлд хүн ирчихсэн байна уу?" "Баруун айлд чинь биш ээ. Зүүн талын чинь айлд нэг дажгүй залуу харагдсан шүү." Гэхдэн ундрах ихэд гайхан, "Чи нэрээ ярьж байна уу? Тэнд хүн байхгүй эзэнгүй байшин штэ." "Би нэрээ ярилгүй яхав дээ. Байшингийнхаа сүдэрт сууж байгаа харагдсан. Харин танаа энэ охинд хэлсэн чинь юу ч дуурахгүй л байсан штэ." Үүрэг ирэхэд хүслэн гарч тосч аван гертэн оруулж ирсэн юмсанч. Ундрах байшингаасаа гаран зүүн айлын зүг харан дөхөв. Үүрэгч мөн адил араас нь гаран хамт алхав. Хашааных нь хажууд ирээд маш анхааралтай ажиглаад хүн олж харсангүй. "Үүрэ, энэ айл чинь нохотой юм уу? Ороод л шалгачихъя л да. Энд хүн байхгүй. Эзэнгүү гээд байхад юу гэж нохоо өгдөг юм? Хашааг нь давж болмоор л юм байна. Орё орё." Гэхдэн ундрах дургүйцэн үүрэг хориглоод оруулсангүй. Ингээд үд өнгөрч үүрэг хөвжөлтөө юм ярин хоёр лац хослоод ундрахч нэг лац пиав арай гэж баран толгойн дүнэртэн өнөө айдсан замхран алга болжээ. Хоёр найз хоол хийхэр болж гал тогоонд тус тусын ажлыг хуваарлаж аваад бэлтгэл ажилдаа орлоо. Үүрэг гурил зурхаар болжээ. Тэр инээмсэглэн, "Гадаа тийм гэсэндэ чанартай байна шүү. Ингээд танаа айлын хүүхдүүд яасан сонин хүүхдүүд вэ те? Өрөөнөө сууч гарахгүй, дуу шууч гарахгүй. Ёстой божигналдаг нас биз дээ?" "Харин тийм ээ. Гадаадад олон жил байсан юм гисэн. Монголоор аялагтай ярина гэж чигтэйхэн. Би ядаасан мундаг хүүхдүүд байна лээ" гээд ундрах ногоо арилгаж угаач тусаад хүслэн гэж чимээ энергүй байгааг анзааран дээш гарахаар шатар өгсөв. Хаалган дээр нэрээд тогшиход хариу чимээ гарсангүй. "Хүслэн, их чин орлоо шүү" гэж хэлээд хаалгаар орв. Хүслэн орон дээрээ нам унтжээ. Харин түүний орон дээр янз бүрийн зурагтай ном дэлгээтэн дээр гартаа загалмай барьсан байгааг нь анзаарав. Ундрахад энэ бүхэн нэг л амарч юм шиг санагдсан ч түүнийг сэрэхийг хүссэнгүй хаалгыг нь гаднаас нь зөөлхөн хагаад доош буу хайдтал яг тэр мухрын нойлын өрөөнд ус татах чимээ сонсогдсон ус хоржигнтал дуурав. Ундрах, "Юу вэ? Энэ давхарт чинь хүслэн ганцаараа л байх шүү дээ. Гэтэл хин" гэж өөрөөсөө асуун бодсноо дахин лавшруулан чих тавтал угаалтур онгоох шиг ус гойжох чимээ яг сонсогдлоо. Маш их сандран доошо гүүг шахан бууж ирэн, "Үрэ үрэ үрэ, дээр хүн байна хүн байна" үрэ ихэд гайхан, "Чи чинь хүн цочоочхлоо штэ. Юун хүн хаан тэрвэ? Нөгөө охин л байгаа үстэ. Бишээ өөр хүн байна. Яг нойлд байх шиг байна.
хоёулаа харсан бидтэй байхгүй байсан шүү дээ хонгор минь. Өөрийн ундрахын царайг хараад нэрээ хүн байсан болов гэж бодон дээш гарав. Ундрах ихэд эмээн гартаа элдүүр байран ардаас нь дагав. Өөрөө шуудхан лалхсаар нойлын хаалгыг томоос том онгойлгоод инээмсэглэн. За тэр хүн чинь хаана байна аа? Хүн чинь хаана байна? Нэрээ шүү үүрээ. Сая яа гарахгүй нойлт хүн байх шиг байсан. Ус дуугарсан. Бүр энэ угаалтурын усыг яг л хүн нээсэн юм шиг дуугарсан. Чи чинь мэддэггүй юм уу да? Хаяа дуугарч л байдаг шүү дээ. Ус чинь угаасаал хаа сайгүй урсч л байгаа. Танай хажуу талын айл ус татхад танад мэдрэгдэн үсттэй. Манай хамаатны байранд хүртэл дээд айл нь ус татхаар сонсогдоод л байдаг. Чи одоо яаж ийм аимхай үеж яаж хүүхэд харна гэж ажилд ордог байна. За за явж хоолоо хийсгээе. Энэ хүүхдүүд чинь өлсөж байна гэж гомдлохгүй. Өөрөө ёстой тоосонгүй буцаад л явчихав. Ундрах нойлын гэрлийг дарахад гэрэл унтарсангүй. Буцаагаад дахин дарахад гэрэл унтрав. Ундрах уужирч ёх тийм байлгүй дээ гэж дотроо хилээд хаалгыг хаагаад эргэн алхав. Тэр нэг зүйл анзаарснаа санан угаалтуурд саяхан хүн гараа угаасан бололтой ус болсон байжээ. Яа харахгүй л хүн байсан гэдэгтээ итгсэн хэвээр нойлын хаалгыг нээн гэрэл асав. Хачирхалтай нь угаалтуур хуй хуйраа болсон байв. Ундрах буруу хараагүй яг нойтон байсан гэж бодоод нурууных нь шар ус болсон хаалгыг хаагаад түргэн түргэн алхав. Энэ үед хүслэнгийн өрөөний хаалга нээгдэн өрөөнөөсөө гарч ирв. Хүслэн ихэд уурлангүй. Аа, та байсан юм уу? Миний өрөөнд орж ирсэн үү та? Тийм ээ, тэгсэн. Яасан, чи унтаж байсан шүү дээ. Та яаж байгаа юм бэ? Ороод гартаа. Ундрах гайхан өрөөнд нь орвол өнөө номнуудыг нь урсан байлаа. Ээ, бурхан минь, хин ингэвэ? Их чинь чамаг унтаж байгаа гэж хараад л өрөөнөөс гарсан. Би хүний юмд хүрдэгчгүй л дээ. Йох мөн ярва. Та өөр шашинтай байж болно. Ингиж болохгүй шүү дээ. Угаасаа миний ярьж байгаа юмыг тоохгүй байсан биз дээ. Танаас өөр хин гэж хэмээн хашрах шахам уурлан хэлв. Ундрах хойш ухран ойлох шахам. Би биш. Их чинь биш шүү дээ. Гэж амандаа хэлээд гарын чичирч байлаа. Тэрээр энд нэг л учир битүүлэг зүйл болоод байгааг яа харахгүй мэдрэв. Хүслэн ундрахын царайг хараад түүнийг биш гэдгийг сая ойлгож эхлэн. Эгчээ, хоёулаа энэ л номыг эргүүлж наах хэрэгтэй байна л та. Хууцнуудыг нь хайцгаая. Таныг биш гэж би итгэлээ. Гэж хэлээд бусдаасаа нилээд хуучин болов гэмээр ном үзүүлээд хууцсыг нь ч харуулаад хайцгаав. Ундрах хүслэнтэй ярихыг хүссэн ч тэр хууцнуудыг олох ёстой гэхээс өөр юм хэлсэнгүй. Тэр хоёул хууцнуудыг ялган цуглуулсаар яг талыг нь олов. Хүслэн орон дээр суун загалмайгаа барин духандаа наагаад нэг зүйл шивнэж байснаа ундрах руу харан тэр энд байсан байна. Таныг орж ирэхэд байсан байна. Тэр намайг унтахыг хүлээсэн хэрэг. Шөнө дээд давхарт юуч болж байсан гарч болохгүй шүү. Яг ямар учиртай ингэж байгааг нь би ойлгохыг хичээж байна. Та ч бас хамаатай шүү. Танд яагаад онцгойлон өөрийгөө харуулах гээд байгаа юм бол би ойлгохгүй л байна. Ундрах айсан хоолоогоор Би сая нойлын өрөөнд би мэднэ хичээ. Надад ч бас сонсогддог. Хүслэн доошо буухаар өрөөнөөсөө гарав. Ундрах яаран ардаас нь өрөөнөөс гарлаа. Тэр хоёрыг доош буувал үүрээ пьявцадлан ууж байх ба инэмсэглэн. Та хоёр чинь яасан удва? Хоол баргал боллоо. Чигэнсэн гурилтай шөл хийж байна да. Ундраха миний нээц энэ чимстэй пьяв. Нэг их согтоохгүй ч үнэхээр гоё амттай юм а. Миний нээц нэг ууж үзэх үү? Гэхдэн ундрах жигнүрээс гарах уур үнэртэд гурил гарган сэвэд юучэс дуграв. Хүслэн гал тогооны ширээн дээр байх өнөөх урагдсан номных нь тал хуудаснуудыг олж хараад ихэд гайхна. Энийг хин энд тавьсан бэ?
Химэн өөрөө рүү харав. Хим итгэвдээ дүүнэри чинд нэг л биз. Нойл орчоод гараад ирсэн чинь байж байсан. Хүслэн бойдон дээр суун хуудаснуудыг дарааллаар нь наах ажилдаа орв. Ундрах тогоонд буцлах шүлийг амталж үзээд пилетик салган аяглаад хүүхдүүдийг дуудав. Дөлгөн өрөөнөөсөө нойрмоглон гарч ирв. Мөнгчин өнөө хүүхэлдээгэл тэвэрсээр гарч ирлээ. Дөлгөн хүслэн рүү харснаа ихэд гайхан. Хөөй хүслэн гой, чи яагаад наадах номоо урчсан юм бэ? Наадах чинь ээжи ном байна шүү дээ. Чи арай хоройтой ном уншаад байгаа юм биш үү дээ? Чөтгөрийн тухай ном унших нь бидэнд хоройтой шүү. Алив аваа дэр, би чамайг ээжид хэлэн дээ. Чи дугуй хаалаа хэл дээ. Ээж надад өгсөн заяо. Угаасаа мэдэж байгаа. Хөө юм уу тэнэг минь галзуурч гаяо. Ээжид би чамайг заавал хэлэн дээ. Ингээд эгчтүү хоёрын үл ойлголцол багахан зодон болж даймжирхад үрэ ундар хоёр салган эгч гисэндээ загнацгав. Үрэ ихэд уурлан. Навш гэж та хоёр чинь үгсэн хүрээ булацалтаад байгаа юм бэ? Юуных нь чөтгөрийн тухай ном бэ? Алив нааш аваад тэр? Химэн номыг булааж аван эргүүлж тойруулж үзээд. Ёо, эн чин зүгээр л зурагтай ном байна шүү дээ. Зураг нь л жаахан эвгүй болохоос биш. Бас гадаадаар бичсэн л юм байна. Зарим үг нь англи хэл дээр биш байна. Химэн сонирхон үзэж байтал хүслэн буцаан аваад элгэндээ тэврэн юуч хэлэхгүй дээшээ гараад гүйчихв. Дөлгөөнч хоолоо аваад өрөөндөө ороод тагчиг болов. Харин мөнхчин л үлдэн тэр гурав хоолоо идэцгээлээ. Мөнхчин ихэд инээн. Та хоёр битгий гайх уу? Энэ хоёр дандаа юм булаасалдаж муудж яддаг юм. Ээж байсан бол шийтгүүлж байгаа да. Азтай л байна да энэ хоёр. Химэн хоолоо идэж дуусаад мөнхчин зурагт үзэн суув. Үүрэ хатгасаар байгаад өнөө гадаад архинаас хоёр том хундганд хийгээд мөс дээрээс нь хийн ундрахад нэгийг өөрөө нэг хундгатайг барин төлөөгээд жаахан жаахнаар балган ууцгав. Ундрахын хувьд сэтгэл нь нэг л хүлээстэй айдастай байсан учир адилхан уув. Шөн болох үед мөнхчин бойдон дээр унтчихжээ. Үүрэ харин түүний хажууд суугаад зурагт үзэхээр суваг солино. Ундрах аяга тавгнуудаан угаан ширээгээ арчиж байтал дээд давхраас нь хүүхэд ойлгох шиг чимээ сонсогдов. Ундрах үүрээ рүү харан. Чи сонстоо? Хүслэн ойлаад байна уу та? Юу ээ? Надад юу ч сонсогдохгүй юм шүү дээ. Сайн сонсолтоо. Хойд дээшээ гарч шалгая. Ёо, ярчгаа, ярчг. Өдий босон хүүхэд аргадах хэрэггүй. Би л авч чадахгүй шүү. Ундрахад яа харахгүй сонсогдоод байсан учраа дээшээ гарахаар шийдв. Дээш алхсаар яг хүслэнгийн хаалганы өмнө ирээд чимээ чагнавал нэрэл хүн үлээд байх шиг сайн сонсвол энийгэд ч байх шиг хачин чимээ сонсогдов. Тэрээр хаалгыг тогшлоо. Хүслэнгийн хэлсэн шүн дээд давхарт юуч болж байсан битгий орж ирээрэ гэсэн үгийг мартчихсан байла. Ундрах тэсэлгүй. Хүслэн. Хүслэн. Чи зүгээр үү? Гэхдэн хаалга нээгдв. Их баг онгойсон бөгөөд завсраар нь хүслэн инээмсэглэн. Юу болов? Би унтах гэж байла. Би чамайг ойлоод байгаа юм болов гэж бодоод л. Үгүй дээ, та буруу сонссон бах. Одоо унтах гэж байна гэж. Ундрахыг арагшаа ухрах айдахад хүслэнгийн цаана нэг хүний сүүдэр харагдах шиг болов. Тэр хүслэн рүү харан. Чи нэр зүгээр үсттэй. Тэмээ, зүгээр зүгээр. Та явж унттаа. Тавтаа нойрсоорой. Ундрахыг тэдний өрөөнөөс холдоход өрөөнийх нь хаалга хаагдав. Тэр хүслэнгээ их сонин байгааг ажиглан доош бун гал тогооны түшлэгтэй сандал дээр бодолд орон суув. Хүслэнгийн нэг л юм биш байгааг анзаараад олсонгүй.
өөрийн ундрахын хажууд суугаад. Чи чинь бас яач хав та? Юу болсон? Тэр охин яасан зүгээр вэ? Санаа зовлтгүй дээ. Өсвөр насны хүүхэд яавал гэж дээ. Үгүй, нэг л зүйл биш байна та. Юу юм бол? Хүслэн нэг л өөр харагдсан. Хин тэр вэ? Тэр охин уу? Ин ярилцах цаур дэд давхарт чимээ гарав. Энэ удаа ойлох биш, коридороор хүн явах чимээ байв. Үүрээ ухсгийн босоод. Аль бос, хойло дээшээ гарай. Шүн болж байхад ян зүр болоод яасан чигтэй хамтан бэ энэ чинь. Аль вэ, дээшлээ. Ундрахч босч ардаас нь дагав. Хоёул хоёр давхарт гарахад хүслэн цаашаа харан зогсож байв. Үүрээ ихэд ууртайгаар. Чи чинь одоо ямар яасан ядаргаатай хөгтвэ? Ойлж мөйлээт л. Бас одоо юу вэ? Ямар чанг гიშгэж явдаг юм бэ чи? Харж өн. Гэхт нь хүслэн эргэж харан юуж дуурахгүй инээмсэглэхэд ундрах нэг зүйлийг ажиглан хараад түүний хацар дээр минг байдгийг сая санав. Ундрах түүник энэ бол хүслэн биш үү? Гэдгийг мэдээд хоолоогоо чичрүүлэн биш. Биш үү? Чи хэм бэ? Хэм бэ? Өөрө ундрахын хухаа цайсан царайг харан ихэд гайхан. Чи чинь бас юугаа солиороод байгаа юм бэ? Царай мэрэ чинь хачин болоод л яагаад байгаа юм бэ? Зүгээр өөй. Ингээд ундрах руу анхаарлаа хандуултал нойлын хаалга тас хийтэл хаагдав. Өөрө эргэж харснаа. Моо цалигч нь ууралж л дээ. Баян цатрал нь тэндэл юм багач. Чихгүй толгой байна л да энэ мөн. Хэмээн уурлахт нь ундрах. Тэр үхсэн биш. Чи түүний газар дээрх мингийг нь харсан биз дээ? Тийм ээ, харсан. Тэгэд юу гэж? Харин сая тэр минг нь байхгүй юм шүү дээ. Өөрөө маш анхааралтай эргэн тойрноо харснаа. Чи чинь солиотой юм уу та? Хүн айлгаад байгаа. Өрөнд нь тэгэд хэн байгаа гэж аль үзье? Ингээд өрөөнийх нь хаалгыг дэлгэн орвол хүслэн гараа зүрхэндээ наачсан. Загламаага тас атхан нүдэ анин залбирч байгаа бололтой дүр зураг үзэгдэв. Үр ёстой л мэл гайхан улмаар айдас болон солигдож гарын чичрэн. Ундрага, тэгэд тэр саянх юм бэ? Гэх үед нь хүслэн нүдэ нэн их л ууртайгаар. Би битгий дэше гарч ирээрэй гэж хэлсэн биз дээ. Ад ч өтгөр бид нараа тоглож байна. Миний дүүнэр гэсээр доош буухаар ухсхив. Өөрө жаахан халсан байсан ч тэр нь л тэр дорхноо гарч ирсэн нь мэдээж. Ундрахаас салахгүй хажууд нь дагалдан явна. Доош буун дөлгөөний өрөөнд орвол тэр тоглож байлаа. Хүслэн түүний компьютерийг шуудхан унтран өрөөнөөс гарахыг зааварлахад тэр мэдээж эсэргүүцв. Хүслэн чирсээр байгаад гаргаад буудан дээр суулгаад. Тэнийг наана сууж бай. Би чамаа үгэнд орохгүй бол хүлчгэн шүү. Дөлгөн маш гайхсан үдээр хүслэн рүү харна. Түүнийг үннээсээ яриад байгааг ойлгосон юм шиг дуугүй болов. Мөнхчин буудан дээр унтаж байла. Хүслэн түүн рүү дөхөн. Мөнхчин, миний төв. Мөнхчин миний төв. Гэж дуудан сэрэх гэтэл ундрах. Унтаж байгаа хүүхэд сэрэх шаардлага байгаа юм уу? Манай мөхчин хэзээ унтсан бэ гэж? Түрүүхэн л зоргт үзэж байгаад л унтсан. Яг ингэж хэлэх мөчд мөхчингийн өрөөнд дотор хүүхэд инех нь сонсогдов. Үрэ маш ихэд цочин айгаад ундрахыг тэврэн. Ундраха, энэ байшин чинь ямар чөтгөнд болоод байгаа юм бэ? Би маш их айж байна. Гэхдээ ундрахч үг дуугүй хүслэн рүү харав. Хүслэн ихэд ажиглаж харж байснаа. Загламаага барин Библи уншин мөнхчингийн өрөөний хаалга руу төхөв. Ундрах ардаас нь дагав. Өөрөө очихоо сайн дөлгөөний хажууд сууж үлдэв. Хүслэн дүүгийнхээ өрөөний хаалгыг аяархан онгойлготол мөнхчин инээд алдан хүүхэлдэгээр нь тоглож байв. Хүслэн дүүгэн тэмэрч авхад ундрах буйдан руу харав.
тэнд унтаж байсан мөнгөчин алга байлаа. Дөлгөн буудан дээрээс босон мөнгөчингийн өрөөний хаалган дээр ирээд сая л юу болоод байгааг ойлгож эхэлж байгаа бололтой. Хөөе хүслээ, энд юу болоод байгаа юм бэ? Мөнгөчин хизээ яаж тэндээс энд ирдэг юм бэ? Боломжгүй, боломжгүй. Дөлгөнөө аяархан, хідүүлээ бөөндөө том өрөөндөө байцгаая. Би учрыг нь олох гэж чадахгүй байна. Заа юу? Ундрах ёстой юу ч дуурч чадахгүй. Ганц зоригтой байгаа хүслэнг бараадав. Мөнгөчин тоосон шинжгүй. Эгчээ, би өрөөндөө ундаж болохгүй юм уу? Үгүй, харамсалтай нь бид нэр цуг байх ёстой. Заа юу? Миний дүү өрөөнөөс огт гараагүй юм уу? Хоол идчихээд л өрөөнд орсон уу? Буудан дээр байсан уу миний дүү? Үгүй, хоол идчихээд л өрөөнд орсон. Өрөөнөөс огт ч гараагүй. Чи худлаа яриад л байна да. Өрөөнд чинь цонх яагаад нээлттэй байгаа юм бэ? Хичи, би хэлж болохгүй. Амалсан юм. Намайг уучлаарай ихчээ. Гэд мөнгчин хүүгэлдээгэн тэврээд буудан дээр очив. Ундрах мэл гайхан. Ямар сонь юм бэ? Мөнгчин хоолоо идчихээд л нойл орсон шүү дээ. Тэр нойлоос гарч ирсэн. Тэр тэндээс гарч ирээд л наад буудан дээр чинь суусан шүү дээ. Эгчээ, та мөнгчинг нойл руу орохыг нь яг харсан юм уу? Гэхдээ ундрах эргэлзэн бодов. Үрэ маш сул туугаар. Бид хоёр юм ууж байсан болохоор сайн анзаараагүй л дээ. Тэгтээ дүү чинь буудан дээр суусан. Нойлоос гарч ирж байна л гэж бодсон. Тэгэд юу нэ энэ бүхэн ямар учиртай юм бэ? Би юурээс явлаа? Эсвэл цагтаа дуудлаа? Гэхдэн хүслэн. Эгч нараа, цагтаа ирээд юу ч шийдэж чадахгүй. Тэд итгэхгүй. Та хоёр сая харсан биз дээ, тийм ээ? Энд жирийн бис зүйл болоод байгаа биз дээ. Үндсэндээ чөтгөр шүглсэн айлын хажууд бид байна. Тэд бидний дүр төрж тоглоод байна л та. Тэгтээ тэд нар хизээч яг төгс 100% хувирч чадахгүй. Заавал ямар нэгэн зүйл нь дутдаг. Тийм болохоор хэдүүлээ. Буудан дээрэн суугаад хинэнч хинээсээ холдохгүй байх нь л хамгийн зөв шийдвэр. Энэ үгэнд нь ундрах шууд л орон буудан дээр суун ийш тийш ажиглалт явуулав. Хүслэнгээс өөр юм асууж мэдмээр байвч үнэн дээр сонсгосч айж байла. Үүрэ харин явах талаар бодсон ч ганцаараа гарна гэхэд аимшигтай санагдана. Хүслэн лааны том суур 2-3-ыг авчирч буудангийн урд байх ширээн дээр тавиад лаа асав. Бидний хамгаалагч эзэн минь, бид таны ариун цусанд, таны золиосонд итгэдэг билээ. Бид таныг загалмайд цовдлогдсон, бидний нүглийн төлөөсөө төлсөнд итгэдэг билээ. Бид таны хэмээн аманда шивнэн суун. Үүрэ учраа мэдхгүй хажууд нь мөн адил даган шивнэв. Хүслэн мөнгчөнтэй цуг сув. Тэрээр загалмайгаа хатган библийн ишлэлээс уншиж эхлэв. Ундрахад энэ хийж байгаа үйлдэл нь нэг их сэтгэл төрүүлэг бич дотор нь. Дээдс минь, муу охин хамгаалаач гэж шивнэн. Удалгүй гэрэл унтрав. Лааны гал салхинд намирч унтрахгүй хичээн тэмцэн. Үүрэ тэсэлгүй хашгиран. Ундрах, чи намайг ямар газар аваад ирвэ? Би маш их гэж хитүүлээ явцгаая. Эндээс явцгаая л дээ тийхүү. Гэхдэн хүслэн зандрангүй босож ирэн. Ундрах ихчээ, яасан ч найзыгаа гэрээс гаргаж болохгүй шүү. Бид хамтдаа байхад юу ч болохгүй цаа. Тог унтарсан ч лаа унтрахгүй. Энэ лаа бол ариун устай лаа. Тэр үлээсэн ч унтраач чадахгүй. Би бинээсээ салж огтхонч болохгүй шүү. Үүрэ уцаараа цагдааруу залган дуудлага өгөхөд хинч хорьсонгүй. Ундрах хувьдаа эндээс явахыг хүсч байгаа нь илхэн билээ. Үүрэ цагдаад хаан багаага тодорхой гихчин зааж өгөөд утсаа салган мөнгөчиг тэврэн суув. Бүгдээрээ бүгнэрэн суусан бөгөөд хинч цонх нээгээгүй байхад зөөлөн салих чухам хаанаас үлээж байгааг үл мэднэ.
Ундрахын биенд байгаа утас гинт дуугарв. Бүгд цочсон ч энэ мэдээч гэрэн эзэгтэй цэгий байл. Тэр ихэд сандарсан байртай. Бэнь үү? Та хэд зүгээр үстэй юу болов? Цагдаагаас натруу залгаад танаа байшингаас дуудлага ирсэн гэж хэллээ. Тийм ээ, бид зүгээр. Харин байшинд биднээс өөр хүн байх шиг чимээ гараад та хүсэлтэ ярьсан дээр байхаа. Гэд хүслэн дуудсыг өгөв. Хүслэн ихэд сандарсан байдалтайгаар "Ээч та хоёр хурдхан шиг нааша ирэх хэрэгтэй байна. Энд нэг л таагүй юм болоод байна. Чүтгэр оргонсон байшин байна ээч. Та сонсож байна уу?" "Миний охин, чи дахиад л хар дараа юу да? Би чамд хэлсэн байхаа. Битгий дүү нараа айлгараа гэж. Али ундрахтаа би ярий." Ундрах утсыг авав. Цэгий ихэд тайвнаар түүнд "Миний төө, манай хүслэн бол Христийн шашинтай хүн. Бид цөмөл адилхан. Тэр маань өөрийгөө бусдаас ондоо гэж боддог юм л та. Өсвөр насны хүүхэд шүү дээ. Чи ойлгоно гэж итгэж байна. Цагдаа очих бах. Сайн шалгалт хийлгээд хүслэнг өөртөө цуг байлга. Ганцаараа байхаараа янз бүрийн хий төсөөллөө амжилт удаад байдаг юм. Хар багасаа л ийм хүүхэд байсан. Миний төө айж бид нөгөө төрөглө очноо. За баяртай амжилт." Гээд утас тасрав. Ундрах хэдий ярмаар байсан ч маш хурдан яриад дуусчихав. Сүлжээ унаад байгаа нь анзаарагдан зарим үг нь тасалдаж байв. Хүслэн ээж авдаан гомрохон "Намайг сэтгэс мэдрэлийн эмнэлэгт хүртэл хөвтүүлж байсан. Үнэн дээ, тэр эмнэлэгтч гисэн тэд нар байдаг. Бид нэр үргэлжил дайчхансаар байсаар л байдаг юм." Гэхдээ чухамхүү юуны тухай яриад байгааг багсаг ойлгож эхэлсэн ундрах үрэ хоёрч чичирхийлсэн хоолоогоор "Цагдаа нар хэрэг болов? Яасан утаж байна?" хэмээн хоорондоо ярилцсан. Энэ дотор ганцхан мөнгөчн л үлэн, харин ч инэмсэглэн суух нь ихэд эвгүй аймар чимшиг үрээд санагдан. Мөнгчин үүрээрүү ихэд инээмсэглэн "Таны зүрхний цохилт надад мэдрэгдэж байна. Эгч би нойл ормоор байна. Та намайг тавьчихгүй юу?" Гэхдэн үүрээ түүнийг сул орхив. Хүслэн түүнийг хориглон цагдаа эртэл хаашаа хөдлөхгүй эндэ байхыг шаардав. Ингээд хэсэг хугацаа өнгөрсөн ч гэрэл дохио анивчин машин ирв. Хашааны хаалга онгорхоо учраа хоёр цагдаа шуудхан л ороод ирв. Ундрах хаалга онгойлгоход нэг цагдаа. "За сайн байна, амрыг ирээ. Тана тог тасарсан юм уу та? Уул нь тана хойр хавьд тог тасраагүй л байна да. За тэгэд хэдүүлээ байгаа юм, юу болсон бэ?" Ундрах хэрэндээ л тайлбарлан хэлтэл бараг л инээч шоолох шахан болж байшингийн гаражид байрлах бүскатлыг нь олоод гэрлийг нь асааж хаасайгүй нэгжлэг явуулаад "За, ингээд та хэдээс өөр хүн байхгүй л байна та. Согтуруул хундаа уусан байна тийм үү? Энэ байшингаас чинь үнэртэж байна. Би бинэн айлгаж тоглохоо болилдоо хүүхдүүдээ. Бид нар ч бас ажилла химээр юм шүү дээ. Чүтгэр гэн шүү. Аим шиг кино баг үзэлдээ их үзгэр тийм болж байгаа юм да. За за, баяртай." Ингээд гарах гихтэн мөнгчин нэг цагдаагийн дуудан чихэнд нь нэг зүйл шивнэв. Тэр цагдаагийн царай нь хувирч явцгай гэхээс өөр үг хэлэлгүй гарч одов. Үүрээ цагдаа нартай явахыг бодож байсан ч тэднийг шоолсон итгэхгүй байгаа нь нэг л таалагдаагүй учир цуг явсангүй. Мөнгчин нэг давхрын нойл руугаа орж байгааг бүгд харав. Тог ирчихсэн учир бүгд тайвширч цаг харвал 2 цаг 45 минут болж байлаа. Дөлгөн өрөөнөөсөө жижиг гудас хөнжлөн гаргаж ирээд бойдонгийн өмнөр дэвсээд "Би тэгтээ хүсэнд итгэж байна. Яагаад гэвэл гарашинд аав ээжиг явснаас хойш хинч ороогүй шүү дээ. Гэрлэг ямар нэгэн хүн л унтраасан байж таараа. Бас дээд давхарт нойлын өрөөнд ямар нэгэн чимээ гарахад ээж аав хоёр очиж сүрхлэхгүй өөрсдөө хүртэл айгаад байгааг нь би анзаарсан. Мөнгчин сая нойлд ороод инехийг нь бүгд сонссон биз дээ." Гэхдэн хүслэн ухсхийн юугнэ гэсэн харцаар харан
Нойлын хаалга татвал түгжээтэй байв. Ундрах үүрээ хоёр ч хаалган дээр очив. Ус татах чимээ гарч хаалга онгон мөнгөчн гарч ирээд юуч дуугарсангүй. Зурагтай асан буудан дээр суув. Хүслэн Миний дүү чи сая хинтэ нойлд яриад байсан бэ? Их чи би хүүхэлдээ тэгэл ярьсан. Наадах чин ярьж чадахгүй шүү дээ. Зүгээр л хүүхэлдээ биз дээ. Тэр сонсдог юм л да. Үнэн дээ энэ миний найзын хүүхэлдээ. Өдөртөө надаар асруулдаг юм байхгүй юу? Чи нэг л сонин байна. Надад үнэн хэлдэ. Найз гэж хэн юм бэ? Бас чи цагдаа нарт юу гэж хэлсэн юм? Би юм хэлээгүй. Манай найз л хэлсэн. Тэр тэднийг осолд орж үхнэ гэж хэлсэн. Мөнхчөө, тэр найз гэдэг юм чинь хаана вэ? Миний төв чамайг чөтгөр өргөтчихсэн байна. Чи бурхан эзнээсээ урвсан байх шүү дээ. Чөтгөрийг чи зааж өг. Яг одоо зааж өг. Төгс хүчит бурхан минь. Миний дүүгийн оюун санаанаас чөтгөрийг салгаж өгнө. Ингээд хүслэн загалмаагаан барин мөнхчөнд ойртуулан хүүхэлдэг аван ундрах үрэ хоёр руу шидээд сайн харж охийг сануулав. Мөнхчөн тачхинтал инээж байгаад унаад өгөв. Хүслэн дүүгийнхээ дээгүүр хөнжил бүтээгээд Энэ мөнхчөн биш байна. Гэхдээ гадаа хүүхэд ойлгох чимээ сонсогдов. Дөлгөн хөнжлийг сөхөн харвал хинч байхгүй болсон байв. Ундрах үрэ хоёр ёстой л мэл гайхах айх зэрэгцэн юу хийхээ эсмэдэн. Хүслэн Мөнхчөө миний дүү гэсээр байшингаас гарах гээд гарч хідэн хайв. Дөлгөн өрөөнөөс өөрийнхөө том гарч хідэн асаагаад дүүгээ цуг хайхаар болов. Харин үрэ ундрах хоёр бөмбөнтөл чичрэн тэврэлдэн үлдв. Ямар ч зүйлд итгэдэггүй хоёрт энэ бол хүнд цохилт байх нь мэдээж. Хүслэн дөлгөн хоёр гадагшаа гарсаар хэсэг хугацааны дараа чимээгүй болчихов. Хоёул ихэд чимээ чагнан эргэн тойрноо харсан ч юуж харагдсангүй. Улмаар гэрэл дахин унтрахад хашгиралдаж эхлэв. Энд тэндгүй гал асаж байшин шатаж эхлэв. Хоёул байшингаас гарн ёстой л харсан зүгтээ гүйв. Харанхуйд бүдэрч онон бие биенээсээ салав. Арай гэж хоёул эргээд нийлэн байшингийн довчон дээр зогсож байгаагаан анзааран байшинд ороод хаалгаан тас хийтэл хаан цонхоор хүслэн дөлгөө нарыг дуудана. Үүрэ нулимсаа арчин ундрахад Энэ байшин шатаад байдаг. Яагаад хүн ирэхгүй байна вэ? Бас яагаад ямар ч утаа гарахгүй байгаа юм бэ? Шатаад байгаа биз дээ. Хоёулаа зүудлэхгүй биз дээ. Ингэхэд нь урдаас нь тод гэрэл тусав. Тэр хоёр байшингийн хаалгыг хайгаад олсонгүй. Гарах гэж зөндөө хайвч олдсонгүй. Энэ үед ундрах зүүн талын байшинд байгаагаан анзаарч эхлэв. Хоёул дээд давхарт гарах гэж оролдсон ч битүү ямар нэгэн зүйлээр тагласан байсан учраас чадсангүй. Ингээд тэр хоёр тэврэлдэн цон хаглаж гахар шидэн цохиж болох юм хайж эхлэв. Төд удалгүй хаанаас ч юм хаалга нээгдэн дөлгөн сандарсан байдалтай. Та хоёр зүгээр үү? Ингиж айх гэж. Яагаад байшингаас гараад гүйчихсэн бэ? Бид гур бүр үхтлэн айлаа. Ундрах хоолоогоо чичрүүлэн. Юу болоод байгаа юм бэ навш гэж. Мөнхчинг олсон юм уу? Байшин шатаад бид хоёр гарахгүй яах вэ? Байшин чинь шатчихсан шүү дээ. За тэр яах вэ? Алив гарцгаа наашр. Ингээд хүслэн болоод тэр хэд гэрийнхээ байшин руу алхав. Хэнч дуугарсангүй. Юу болоод байгааг ярихаас ч айдастай байлаа. Үрэ ундрах хоёр хий хоосон зүйл харсан тайган эвлэрсэн ч энэ болж буй зүйл маш их аимшигтай байсан учраа өглөө эртхэн үүр цайхаар явцгахаар шийдцгээв. Гэгээ ортол хэнч дуугарсангүй. Тэд ядарсандаа үүр цайхтай зэрэгцэн айдас нь баг боловч арилж нам унтцгаач. Энэ өдөр тэр хэд маш их унтцгаач. 13 цаг болж байтал зураг тасах чимээээр ундрах цочин сэрв. Мөнхчин зурагтны удирдлага барин зурагт үзэж суух юм.
үүрээ дөлгөн хоёр унтаж байх бол харин хүслэн байсангүй. Ундрах шуутхан л босоод мөнгчөнгөөс. Миний төв хүслэн их чинь хаччихсан юм бол харсан уу? Битгэд одоо ямар их унтав бэ? Энэ цаг зөв явж байгаа байгаа. Хүслэн ихч манай найз их руу орсон. Яах гэж байгааг нь би л асуугаагүй. Ёо, чөтгөр гэж. Манай найз л гэх юм. Чиний тэр найз чи хаана байна? Танаа байшинд хараад шүглж би л өнөөдөр явах мэн. Өчигдөр болсон бүхнийг бодохоор дотор минь ардс хийж байна. Ингээд ойлгож байна чи? Ингээд ярилцаж байх зуур зурагтаар шуурхан мэдээ гарч байх ба. Хоёр цагдаагийн ажилтан осолд орж нэг нь газар дээрэн өнгөрсөн. Харин нэг нь эмнэлэг рүү хөргөгдсөн гих мэдээ байв. Ундрах зурагт руу төгвөл өчигдөр альбан үргэн бийлүүлж явсан хоёр цагдаа найрамдлаас орбит явах замдаа машин нь удирдлаггүй болж замаас гарч ноцтой осол гарсан гэж мэдээлж байв. Үүнтэй зэрэгцэн цагдаагийн машин гэрийнх нь үүдэнд ирсэн байгаа харагдан хаалга тогшиж эхлэв. Ундрах үүрэг сарэгэд гадагшаа хаалга руу алхан очивол хэд хэдэн цагдаа ирж мэдүүлэг авав. Хүслэнг хайгаад ч олсонгүй. Тэр зүүн талын байшинд орсон гэсэн ч төгжээтэй байв. Цагдаа нар согтруулах ундаа уусан байсан уу? Аль эсвэл эндээс авч явсан уу? Хаашаа явна гэж ярьж байсан бэ? Гэх мэтчлэн залхмаар олон асуулт асуув. Үүрээ өчигдрийн явдлыг ярихыг хүссэн ч хэн ч чухалчилж үзсэнгүй. Цагдаа нар ирээд бараг л 2 цаг эргэлдэн тэдний тухай мэдээлэл цуглуулан ямар ч үр дүнд хүрэлгүй явцгаав. Ундрах хашааны хаалга хааж түгжичгээд эргэн алхав бол зүүн байшингийн хаалга нээгдэж харагдав. Тэр айхаасаа илүүтэй хүслэнд явлаа гэдгийг хэлэхээр шууд л байшингийн зүг алхав. Байшингийн урд ирвэл хүслэн байшин дотор бүр ширээнд тухалчсан сууж байв. Ундрах хаалгаар нь дотгош орон. Хөөе хүслэн, чи ч нөт хаачих уу? Цагдаа нар ирээд явсан мэдсэн үү? Чамаг эндээс хайгаад олоогүй шүү дээ. Ингээд би юм шүү дээ. Одоо юу ч сонсомооргүй. Эндээс явхаа л мэдчихвэн заа ёо. Та нар ч гэсэн эндээс яв. Энд дахиж нэг хонохыг ч хүсэхгүй. Чи ингээд юу хийгээд энэ ч байж байгаа юм бэ? Гэхт нь хүслэн баахан зураг ширээн дээр дэлгээд мөн л өөрийн библ бас муухай чөтгөрийн зурагтай номоо дэлгэн сууж байв. Тэр маш тайвнаар. Игчээ. Нөгөө хоёр цагдаагийн нэг нь хүчгэсэн үү? Тимэ тэр харж болохгүй юм харсан байж. Нөгөө цагдаа нь идэх баха. Та эндээс явбал үхчих мэднэ. Эсвэл танаа найз чинь ч үхэж мэднэ шүү. Та хоёр олон зүйлс харсан. Тийм биз дээ. Өчигдөр та хоёр юу харснаа надад хэлэх хэрэгтэй. Би тэнд байсан уу? Гэхт нь ундрах маш их цочирдон. Юу гэсэн бэ? Чи юу яриад байгаа юм бэ? Би юу харсан гэж? Энд байх, танад байх надад үнэхээр хэцүү байна. Бас эвгүй байна заа юу. Ундрах ихчээ. Та харсан зүйлсээ л надад хэлэх хэрэгтэй. Ойлгож байна уу? Үгүй бол яг л тэр цагдаа нар шиг. Ундрах маш их айн ойлгох шахан. Тийм ээ, би бүгдийг нь л харсан. Танах шатаж, чи дээд давхартаа шатаж, та хэд бүгдээрээ шатаж өгсөн. Амдаараа шатаж байсныг нь харсан. Одоо болсон уу? Тэгээд би үүрээтэй гараад гүйсэн ч энэ байшинд ирчихсэн. Яаж яваад орж ирснээ ч мэдэхгүй л байсан. Бурхан минь, энд ингэхэд ер нь юу болоод байгаа юм бэ? Ундрах ихчээ. Тантай хамт байсан хүн бол үүрээ найз чинь биш шүү. Би танаа найзыг хайж энд орж ирлээ л дээ. Та нэг юм анзаараагүй юу? Чөтгөрийн нүд нь анивчдаггүй юм. Үрийн нүд рүү нажгал харин мэдэгдэж болохгүй шүү. Тэр чөтгөр хэний ч хамаагүй дүрээр гарч ирж бид нэр даачгийн нь тоглож байна. Чи чинь бас юу яриад байгаа юм бэ? Үрээ хаана байна? Ингээд бид нар юу яах ёстой юм бэ? Чи хэл дээ. Чамд ямар нэг юм мэдж байгаа юм байна уу? Ямар аимшигтай зүйлс болоод байгаа юм бэ? Тэгэд энэ юун зургнууд вэ? Андрах ихчээ, жаахан тайвшир. Найз чинь гэрт байгаа бололтой. Тэр хашаанд орж ирэхдээ л өөрийгөө харсан. Энэ үйл явдал
зурагдсан юм шиг л болж байна. Ингээд үн штэ та анхны өдрөө л дээд давхрын нойлын өрөөг ашигласан. Тэр та өөрөө байсан. Таны үйлдэл дахин давтагдаж та өөрөөсөө айж эхэлсэн. Үүрэг айлуулах гадаа гарах. Ажгил. Тэрний харсан зүг бүрийг нь ажгил. Тэр өөрийгөө олж өгнө. Бидний амд оршихуй. Маш нууцлагч. Маш энгийн. Энэ айлын хувьд маш эмгэнэлтэй зүйл болж л дээ. Нэг жаахан охин бас нэг залуу шатаж өөд болж. Харин баруун талын айлд хүн байсан ч туслаагүй бололтой. Эсвэл мэдээгүй ч байж магадгүй. Хожимдсон ч юм уу. Тэгээд аав ээч нь гэж хэлж болохоор нэг нь Европ хүн байна. Эрэгтэй нь Монгол хүн биш. Тэр хүн нь ихэл хэлэгнэж уурлаж энэ байшинд байгаа бүх хүн шатаж үхээсэ гэж бодож явсаар сүулдэ хараал болсон байна. Энэ үйл явдал яг хэдэн жилийн өмнө болж өнгөрснийг би олж мэдэж чадахгүй л байна. Надад тийм боломж ч өгөхгүй байна. Харин хүүхэлдээний хувьд охин нь хүүхэлдээнтэй маш их хайртай байж хүүхэлдээгээ доороо хийгээд өөрө дээр нь хэвтээд шатаж үхсэн байна. Хүслийн, чи яаж мэдэж байгаа юм бэ? Би маш их айж байна шүү. Чи энэ бүхнийг яаж? Эгчээ, та бас мэдэж байсан гэж юу? Та байшин шатахыг харсан. Бид нар энд байвал үхэн л гэсэн үг. Аав ээж маань энд байхгүй байгаа нь байшин шатахгүй байгаад байгаа ганц шалтгаан байна. Энд нэг их юм алгаа. Маш их үзэн ядсан, хорцсон энерги л мэдрэгдэж байна. Та ч нэг 6 дахь мэдрэхүйтэй хүн тийм биз дээ. Би ч бас Библиэр үүнийг ээш үзүүлэх бэлэг гэдэг. Та өөр юу харсан бэ надад хэлээч. Их ч сайн хэлж мэдэхгүй байна. Ойлгохгүй байна. Эхний өдрөөс л хий зүйлс мэдрэгдэж эхэлсэн. Тана байшинд байгаа зүйлс. Тэд нар ч шатаж өгсөн хүмүүсийн сүнс байхгүй юу? Үнэн дээр тэд нар чөтгөр болж эхэлж байна. Юу ч мэдэхгүй гинэт өгсөн хүмүүсийн сүнс яахан мэдэхгүй явсаар ийм болдог тохиолдол олон бий. Тэд нар одоо бүр хүний дүрд ховрох чадaltaй болчихсон. Харин охины сайхан сэтгэл хүүхэлдээ дэн шингэсэн учраас бидэнд дохио өгч мөнхчинг хамгаалж байгаа гэж бодож байна. Манай байшин хідэн удаа шатсан би мэдэж чадахгүй ч бид өөрсдөө авч гарах ёстой. Хэний ч үлдээж болохгүй. Та миний мингийг сайн харж харьцаж байгаарэ. Би таныг ялгана. Тэд хизээч ойлж чаддгүй юм. Нулимсгүй л гэсэн үг. Тэгэхэр явцгаая. А нэр хизээч битгий айгараа тэднээс. Хүслэнгийн эдгээр тайлбар ундрахыг маш их айлгаж гайхах зэрэгцүүлсэн ч тэрээр түүний хэлснээр байхаар шийдэв. Тэр хоёр байшингийн хаалгыг хаагаад гэр рүүгэн явцгаалаа. Хүслэн өөрийн биеэс салгадгүй зүйлсээ барьсаар явв. Гэртэн орвол үүрээ хоол хийж байх ба хамгийн их явахыг хүссэн хүн байх болов уу гэтэл эсэргээрэн байв. Харин дөлгөөн зурагт үзэж мөнгөчн л хүүхэлдээтэйгэн тоглон ёстой л юу ч болоогүй юм шиг л энэ эмсэглэн. Хүслэн дээшэн гарах зураан дөлгөөн рүү хальт хараад дөлгөнө чи надаас тэр балас хэдийг авч болно шүү. Өнөөдөр орой аав ээж ирэхээс өмнө. Хэрэггүй би тоглохгүй. Чи зураа тайчихсан биз? Аав ээж өнөөдөр ирэх юм уу? Нэр өнөөдөр ирэх юм уу? Тийм байх гэж бодож байна. Ухаан жолоогүй л тоглодог хүн өнөөдөр яасан дараахан байх юм? Үрээ хоол хингээ ундрах руу харц шидэн ажиглана. Ундрах түүний нүд рүү харах гээд даанч баригдчих гээд мөнгчин дээр очин тоглоно. Үрэг гадагшаа гарахыг нь л хүлээж байв. Хүслэн дээшээ гардаг нь мэдээж үрэг хайж байлаа. Дөлгөөнийг сэжгэлсэн ч тэр их үл бүтэх ойлгомжгүй дураараа тиймэрхүү харьцаатай учир нэг тоосонгүй. Хоолч удалгүй болж үрэ айгалж тавьжгаад дээшээ гарч хүслэн дуутахаар болов. Ундрах нэг их юм бодолгүй. Мөнхчөнтэй галтгооны урд ширээний дунд нь сов. Дөлгөн нойлд орж гараа угаах гэж байгаа бололтой өрөөнөөс алчуур аван хооров. Гэтэл дээд давхарт ямар нэгэн хаалга тас хийтэл хаагдах чимээ маш чанга сонсогдлоо.
ундрах босон дээшээ шатаар өгсөн хүстэн үүрээ хоёрыг дуудан чимээ өгөв. Хоёр давхарт гарч ирвэл коридорт хинч байсангүй. Хүслэнгийн өрөөг онгойлгон шалгавал бас хинч алга байв. Зүрхэн түгшин цохилж байтал гэрийн эзэд болох аав ээжийнхээ унтлагны өрөөнөөс хүслэн гарч ирв. Ундрах цочс хийснэ. Чи чинь сая өрөөндөө байсангүй. Сая нэг ямар нэгэн хаалга маш хүчтэй чангаар хаагдсан сонссон уу? Үгүй, би юу ч сонсоогүй те. Аа тийм үү. За за, хоолойд болчихсон. Үүрээ харин хайчихав. Чамайг дуудах гэдэл дэвшээ гарсан юмсан. Мэдхгүй их чээ. За за, би нойл орчиход араас чинь яваад очие. Гээд хүслэн хоёр давхрын нойлын зүг алхав. Ундрах заа за гэж бодон эргэн алхснаа. Ямар нэгэн зүйл биш байгааг анзааран эргэн харвал хүслэн алга болчихов. Түүний хазар дээр байдаг минг байхгүй байсан ажигласнаа санан шууд доош буун юу хийхээ мэдэхгүй хэсэг зогсов. Мөнхчин инээмсэглэн хоолоо идцгээхгүй юм уу гэхэд ундрах ширээнд суун тайвширхыг оролдов. Удалгүй дээд давхраас хүслэн бууж ирв. Энэ удаа жинхнээсээ мэнгэн байрандаа байла. Ундрах түүнд юм хэлэх гэтэл тэр чимээгүй байхыг анхааруулж дохио өгөв. Хүслэн ундрахын хажууд суун хоолноос идэн юуч болоогүй юм шиг инэмсэглэн. Нойлын өрөөнөөс дөлгөн гарч ирэн ширээнд суугаад хоолноос амссанаа пупа болон пах хараал идэж ямар ч давс алга байна штэ. Ийм шүлгэж юу байсан бэ? Та өөрөө хоол хийхгүй яасан хэмээн ундрах руу харна. Ундрах амсч үзвэл нээрээ л давс байсангүй. Харин хүслэн инээн за сүртэй юм бэ? Давс хийгээд идчихээч. Ундрах үүрэг нүдэрэ хань дээш харвал хүслэн чихэнд нь одоо өөрөө ихч гарч ирнэ. Тэгээд гадаа гарвал та таагаад гараарай. Маш сайн ажиглан шүү. Битгий айж эмээгээрээ заяа. Гэгээ тасархаас өмнө бид энэ байшингаас гарах ёстой. Тэгхгүй бол бид бүгдээрээ шатаж үхнэ. Ундрах ама даран хүслэн рүү харан их дайв. Дээд давхраас удалгүй үүрээ гарч ирв. Тэр хүслэн тандан хөөй хүслэн, чи хаан байсан бэ? Чамайг би юусэн хайгаад олсонгүй? Би өрөндөл байсан шүү дээ. Чи өрөндө байгаагүй дээ. Та хоолоо идэж бидэнтэй хамт суухгүй юм уу? Баярлаа. Би сая хоолоо амссаар байгаад цатчихсан. Гадаа агаар амсгалах хэрэгтэй байна гэж хэлээд байшингаас гарав. Ундрах ардаас нь даган гарав. Ундрах үүрээгээс харт салгахгүй даган хамт алхана. Үүрээ ундрах руу харан энд хуучин өндөр сагалгар мод байж үлээ гэхт нь ундрах юу хэлэхээ эс мэдэн нүд рүү нь цоо ширтв. Үрэгийн нүд нь өчүүхэн ч цавчсангүй дээр инэмсэглэн чи намайг яагаад л дагаад байна та? Аль эсвэл мэдчихсэн юм уу? Ундрах маш их сандарч юг мэдсэн гэж би юу ч ойлгохгүй байна. Тийм үү? Тийм бол сайн хэрэг. Чи надаас айгаад байх шиг зүрхчин чичрээд байна шүү дээ. Би чамаас айгаагүй. Айх зүйл байгаа гэж юу найз минь? Тэгтэл үүрээ дээд давхрын цонх руу халтхарав. Тэр цонх бол хамгийн захын өрөөний цонх билээ. Ундрах цонх руу хартал яа харахгүй нэг хүн байх ба гараараа далалсаар байв. Ундрах тань ядан ойртоод эх бурхан минь гэж дотроо хэлээд үүрээ гэж хашгирав. Тэр хажуу тийш харвал өнөөх үүрээ салхинд хийсгшгэл алга болсон байв. Гэрээс хүслэн гарч ирэн эгч хаана олсон уу
гэж яран хэлвэл ундрах. Хоёр давхарт хамгийн цаа талын өрөөнд гэж санд мэд хэлээд байшин руу гүйв. Хүслэн чиргээд гэртээ орон дэш шатаар гүйв. Ундрах орж ирвэл дөлгөн мөнгч хоёр айсан байдалтай сууж байв. Тэр шуудхан л дээд давхарт гартал хүслэн ямар нэгэн юмтай ноцолтоод байх шиг. Тэгтэл тэр зүйл нь ундрахад харагдсангүй. Хүслэн чангаар. Эгчээ, миний өрөөнд загалмайтай бас библ байгаа. Хурдхан шиг аваад ирээрэй, хурдлаарай. Гэхдэн ундрах өрөө рүү нь гүйж ороод бүгдийг арай хийж олон хаалгаар гарахад өөрөө яг хажууд нь зогсож байв. Ундрах хүслэн рүү бүгдийг шидээд үүрэг хараагүй юм шиг л өрөөг онгойлгохоор гүйв. Хүслэн арай гэж загалмаагаа гартаа байран шившлэгч гэмээр юм амандаа буфтнаад амсхан аван ундрахад туслав. Тэр хоёр өрөөг хүчээр нэн ороод гэрэл асан үүрээ гэж чанга хашгиран хайлаа. Ундрах жижигхэн хувцсны шкафыг нээтэл үүрээ бэмгэнтэл чичирчсэн сууж байх юм. Ундрах түүнийг тэмэрч аван босгоод явах гэтэл. Үгүй, би гарч болохгүй. Тэр намайг болохгүй гэсэн. Юу яриад байгаа юм бэ? Тэр гэж хэм юм бэ? Хэм юм? Тэрийг би гарч чатаагүй. Тэр сүүдэр байсан. Нүдэнд нь гал асаж амар байсан. Гарвал намайг шатааж ална гэсэн. Бурхан минь хэдүүлээ гарч болохгүй. Би явахгүй. Доод давхарт хүүхдүүд хашгарах чимээ гарахад хүслэн шууд л доошоон гүйлээ. Ундрах үүрэгийн нэг гарыг мөрөн дээрээ тавин чирэг шахам угзарсаар явв. Тэр хоёр доош буух шатан дээр иртэл хоёр давхрын бүх хаалга нээгдэн хачин муухай инээд сонсогдсон сүултээ орилж яолах чимээгээр солигдов. Ундрахын зүрх зогсчих шахан нулимсан туслан өөрийг гарцгаая, заавал гарах ёстой гээд доош буувал хүслэн дөлгөн мөнгчин гурав цаашаа харан зогсож байлаа. Ундрахад маш сонин санагдсан гэгээ айл хэдийн тасарч харанхуй болсон байв. Тэр шалгах үүднээс хүслэн хэдүүлээ гарцгаая, үүрэг аваад ирлээ гэхэд тэр хэд бүгд эргэж харахад ямар ч нүүргүй хүмүүс байх ба нүдэнд нь гал асаж харагдав. Ундрах хойш ухран дөлгөөний өрөөний хаалгыг тэмтэрхэд хүслэнгийн хоолой мөнгөчнгийн өрөөнөөс сонсогдов. Ундрах чи нааша хурдлаарай, байшин шатлаа шүү нааша гэхэн сонсогдов. Ундрах үүрэг чирсээр маш хурдан мөнгөчнгийн өрөөнд орвол лаасан библ дэлгэцэн байх ба загалмайга чанга атхан залбирч байгаа гурван хүүхдийг харав. Энэ мэдээж хүслэн дөлгөн мөнгөчин гурав билээ. Харин мөнгөчнгийн ард нэг охин сууж байх ба тэр нь ойлж байлаа. Үүрээ чичирсээр чухам юу болоод байгааг мэдгсөхөөгүй айцсандаа бүрэн эзэмдүүлжээ. Ундрах ойлгох шахам. Энэ гадаа чинь ягаад ингэ харанхуй байгаа юм бэ? Нар чаргаагүй байсан биз дээ? Бид нар ингэ шатаж өгнө гэж бурхан минь. Эгчээ, тэд бидэнд харуулахыг хүссэн зүйлээ л харуулж байгаа юм. Тэд биш, бид өөрсдөө энэ байшин шатааж байж хараалыг хариулах болно. Би бороо бодож байжээ. Тэд бол зүүн талын байшингийн хүмүүс юм байна. Харин энд байгаа сүнснүүд биднийг эндээс айлгаж бушуухан нүх хэрэгтэй гэж дохио өгч байсан юм байна. Хүслэн, бид одоо тэгээд яах ёстой гэж эндээс гармаар биш үү? Ганцхан л зам байна. Бид байшин шатаана. Тэгээд гарах болно. Шатаахгүйгээр эндээс гарах боломжгүй. Эзэн биднийг эвээк. Дөлгөн ундрах хүслэн мөнгчин тус тус нэг ла. Үүрээд албан хүчээр нэг ла бариулав. Тэр тав эхлээд мөнгчингийн өрөөнд гал тавин хаалга нээвэл том өрөө харанхуй хинч байсангүй. Хүслэн өнөөл загалмайгаа атхан чангаар. Би таны загалмай дээр цовдлогдсонд итгэдэг билээ. Ариун эзэн минь бидний гим нүглийг өршөө сатаны хуурмаг бүхнээс хамгаалж өгөөч. Таны ариун сүнс миний дотор оршдог билээ.
би таны үнэнч дагагч ээш үзүүлгийн бэлэгт тань итгэдэг билээ. Харанхуй хизээд гэрлийг дийлдэггүй билээ. Энд байгаа хорн муу хараалт бодол санаа болоод сатаанд хуурцсан тэдний гим нүглийг өршөөн чөлөөлж өгөөч эзэн минь. Хараалыг хариулах хүчийг өгөөч эзэн минь. Хэмээн маш чангар хашгиран загалмаагаа гартаа барин залбирэн шатаж болох бүгдийг шатаасаар. Ундрахад хүслэнгийн юу ярихын сонин биш ч түүний зориг үнэхээр сүрдмээр бас итгэлтэй байгаа нь гайхалтай санагдана. Тэд өөрсдөө угаартаж эхлэв. Ундрах хаалга нээх гэж оролдоод онгоохгүйг ойлгов. Тэр сандал аван цонх хагалахад гал улам түргэн авалцаж эхэллээ. Цонхоор нэг нэгээрээ гаран буугаад бүгд мөлхөхөд тэд бэби рүүгээ гайхсан байдалтай харан байшингаас гараагүй байгаагаан мэдв. Дахин цонхыг хаглан гарах гэтэл цонхон дээр гурван хүн байх ба Европ царайтай нэгэн сахалтай хэр Аз царайтай эмэгтэй бас нэгэн залуухан хүү зогсож байв. Хүслэн загламаагаа атхан ойртоход мөнгөчнгийн хажууд дагаад яваад байсан өнөөх охин тэдний урд зогсон толгой сэгсрэн ойлох бөгөөд Аава ээж ахаа гуйж байна шүү дээ. Тэдэнд муу зүйл битгий хийгээч гуйж байна. Гэх үед нь хүслэн чимээгүй болон ажиглан зогсов. Ундрах эргэн тойрно ажиглахад гал асаж байгаа ч тэр хід угаардахгүй байгаа нь сонирхолтой бөгөөд ёстой л хоёр ертөнцийн цаг дээр байх шиг айдастай байлаа. Байшингийн гадна зогсох гурван хүн өнөөх охин руу цонхны цаанаас дөхөн ирж үнсээд ихэд гунигтайгаар ард асах гал руу орцсон алга болов. Хүслэн цонх руу авирч гаран мөнхчин дөлгөн ундрах үүрэгэ татан гаргаад сайн нэг шорондор байгаагаа мэдэн байшингаас холтоцгов. Байшин доороосоо маш өндөр гал авалцуулан шатах ба дотроос нь ихэл гунигтай зовсон хүмүүсийн дуу гарах нь тэдний айдсыг төрүүлсэн хэвээр харин өнөөх охин тэдний хажууд зогсож байх ба мөнхчин дойртон ирээд чихэнд нь ямар нэгэн зүйл шивнээд дээшээ агаарт уусан алга болов. Байшин шатаж дуусах үед гал унтраагч нар ирсэн бөгөөд мөн эмнэлгийн машинч ирв. Нэгэнт оройч болжээ. Ундрах хүслэн рүү дөхөхөд тэр хараалыг хариулсан. Хичнээн хүн энэ гал шатсанг мэдэхгүй юм. Эзэн биднийг хамгааллаа шүү дээ. Ундрах ихчээ, та маш сайн байлаа. Баярлалаа. Үгүй дээ дөөмөн. Чи л харин ямар мундаг байсан гэж эзэн чинь хэвэх болтугай. Одоо та хэд хаачна да? Ээж авд чинь би юу гэж хэлэн дээ? Тэд итгэхгүй дээ. Санаа зовлтгүй ихч мэн. Би тэрийг зохицуулчихнаа. Та санаа бүү зовзаа юу. Тэд ирж байгаа байх. Хэрвээ хэдүүлээ энэ шун хонсон бол бүгдээрээ ингээд зогсохгүй л байх байсан шүү дээ. Та найзыгаа асардаа бид зүгээр. Нэр ихч нэг юм мэдэх гээд мөнхчин миний дүүд нөгөө тэр. Гэхдэн мөнхчин инээмсэглэн манай найз уу? Тийм ээ. Чиний найз чинь юу гэж хэлсэн бэ? Миний хүүхэлдэйг үргэлж хайрлаарай. Ийм сайн найзтай үлдээж байгаа болохоор би санаа амарлаа. Тэгж хэлсэн. Тийм үү? Тэгэд найз нь хаашаа явсан бол? Мэдээж диваач нруу л явсан. Ундрах инээмсэглэн мөнгөчнг тэмэрч үнсэд үүрэг түшин шууд эмнэлгийн машинд суугаад тэд эмнэлэг рүү явцгаалаа. Үүрэг хэвийн байдалтай орох гэж маш их цаг зарцуулсан ч энэ тухай бүрмөсөн мартахыг хичээв. Хичээлдээ анхаарлаа төвлөрүүлж онц сурдаг сайн оюутан болжээ. Ундрахад гэрийн эцэгтэй цэгийгээс загтал ирсэн бөгөөд түүнд хоногийн хөлснөөс илүү мөнгө өгсөн байх ба эзэн чамайг ивээг амин гээд мөн утасны дугаараан үлдээсэн байв. Ундрахад бүх зүйл маш хашин бас тайлч чадахгүй онц шиг санагдсан ч
ямар ч байсан муу бодол өсхөнцөн тээх ямар аимшигтай болох яг л тэр охин шиг хэр болонгаргүй байх ямар гэгэн болоод хайрламаар болохыг л ойлгосон юм. Түүний хувьд Дэдис тэнгэр нь харж хамгаалсан гэдэгт эргэлздэггүй бөгөөд хүслэнгийн итгэл үнэмшилдэж эргэлзээгүй үлдсэн юм. Тэр захидлын дор бичсэн утасны дугаарлуу залгахыг олон дахин бодсон ч залгахгүй байгаар шийдэн энэ тухай хүнд чам нэхгүй дотроо хатгалан үлдсэн билээ.